Энэхүү подкастуудаараа гэмт хэрэг, болсон явдал, сэтгцийн гач үйлдэлүүдээс үүдэлтэй хүн амины хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтгэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгутах магадaltaй болохоор жирэмсэн эхчүүд сэтгэл санаа докторгүй байгаа үедээ мөн 18-аас доош насныхан сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хувь хүний сонголт учраас хэрв сонсох явцад контентын ярианы агуулгаас болж сэтгэл санаа тавгуурхвал таныг сонсгоо зогсоогоорой гэж зөвлөе. Crime Station Podcast. Аба, хөдөлгөөний түлхэлгэн дижитал платформ хэрэглэгч та бүхэндээ аялаад азаа атгах боломжийг санал болгож байна. Аба такси, Аба турис, Аба хүргэлтийн үйлчилгээгээр үйлчлүүлэх үртэй аялаа дуусгаад Аба боксоос азаа үзэн 500-аас 100 мянган төгрөгийн Аба бонус. iPhone 15 Pro Max гар утсны эзэн болохоос гадна эхний 3 сар 10-аас дээшүүд аялаж нээлтийн урамшуулт хамрагдан байгаль дээлтэй BYD автомашин хожих боломжтой. Абагаар аялвал автомашин хождог. Абагаа ашигла азаа атга. Сайн байцгаана уу сонсогчдоо, та бүхэн амралтын өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр энэ удаа амралтын дагуу маш их сенсац тарьсан аимшигтай хэргийг ярихаар бид бэлдсэн байна. За өнөөдрийн дугаарт бол хүч нэмэхээр Русланыг урьж оролцуулж байна. Сайн байцгаана уу. За тэгэхээр Руслан маань бол орос хэлтэй одоо билингвал учраас хэргийн талаарх мэдээллийг сонсогчдод маань илүү ойлгомжтой ярих байх гэж бодоод энэ удаагийн одоо дугаараа хамтарч ярилцахаар бид бол шийдсэн байгаа. За тэгэхээр одоо нөө зарим сонсогчд маань Русланыг ингээд казак энтергээ бичсэн байсан. Тэгэхээр казак хүн бол биш шүү гэдгийг хэлмээрэн тиймээс ингээд мдээгүй зүйлсээ одоо тааж бичихгүй байхыг бас хүсье. За ингээд өнөөдрийн хэргийн хувьд бол Казахстанд одоо эд өрнжоого салтанат гээд маш үзгсэлнтэй эмхтэй одоо харамсалтай өвхлийн талаар бид бол ярилцах болно. Эхлээд ямар таа ч энэ хүний одоо амьдрал болон түүний амь насыг хөнөөсөн нөхрийнхэн талаар бас ярилцна. Нөхөр нь бол одоо Казахстаны эдийн засаг хөгжлийн яамны сайд асан одоо өндөр албан тушаалтай нэр нөлөө бүхий хүн байсныг бараг одоо бүгд мэдсэн бах. За өнөөдрийн дугаарыг танилцуулах хэсгийг би эхэлж яриад дараа нь одоо Руслан бол шүүхурлын процессийнх нь одоо гол гол хэсгүүдийг нь яриад энэ удаагийн дугаарыг эцэст нь бид бол дүгнэлт болгож ярилцъя гэж бол шийдсэн байгаа. А тэгээ бас өнөөдрийн дугаарт бол тухайн өдрийн одоо задуулж байгаа тийм өсдүүлж одоо хананд шахаж байгаа бичлэг гэж яриад байсныг нь бол манаа сувг бичлэгтээ ерөөсөө оруулахгүй. Би өөрөө бас үзээгүй болохоор бусад хүнийг ч гэсэн үзээд одоо ингэ сэтгэл санаагаар унаа чаналаасаа гэж бол хүсэхгүй байна. Аа тэгээд юу гэдгийг хүн өөрөө өөрийнхөө сэтгэл зүг ингээд ямар байхайг нэг бичлэг үзээд ингээ хүчээр муухай болгоосаа гэж би бас хүсэхгүй байна. Сошиал дээр ерөнхийдөө битүү байгаа гэсэн мэсэн та нар гэхдээ үнэхээр ингээ үзмээр ахын бол сайн бодчиж үзээрэй гэж хэлмээр байна. За бүх зүйл анх одоо яаж эхэлсэн талаар бол эхлээд ярья. Квандик Бишинбаев анх 22 онд бол Instagram дээр салтанаттай танилцчихсэн юм байна. Салтанат бол астрологч байсан юм байна. Зарим мэдээлэлтэр түүнийг одоо үзмэрч өнтергдсэн байсан. Гэхдээ зурхаач гэж хэлэх нь бол арай зөв юм болов уу гэж бодсон. За энэ байдлаараа бол энэ хоёр хүн хоорондоо одоо ярилцах зүйлс маш ихтэй. Тэгээ хурдан ч одоо бие биедээ татагдаж дотносон байгаа. Квандик Бишинбаев бол 1980 оны 4 сарын 11-нд төрсэн. Салтанат Нукенова болохоор 1992 оны 5 сарын 12-нд Казахстаны Павлодар гэх газар төрсөн юм. Тэгэхээр энэ хүн энэ хоёр хүн бол одоо хоорондоо 12 жилийн одоо насны зөрүүтэй юм байна. За 22 онд анх танилцаад бүр 4 сарын дараа тухайн ондоо энэ хоёр хүн бол хурмаа хийгээд бусдын үдэнд олол жинхэнэ одоо юу гэдгийг ад жаргалтай бибинэ олсон тийм тохирсон хосууд гэж бол харагдчихсан. Мэдээж хажуугар нь Квандикийн одоо урдны амьдралын талаар ч гэсэн олон нийт бичиж урд нь одоо хоёрч амьдрал зохиож исэн талаар нь одоо ингэж ахиж сөхөгдөж бас эрэгцсэн юм лээ. За тэгээ тэрхүү урдны амьдралтаа бол хамт амьдарч исэн эмгтээчүүдтэй ч гэсэн одоо маш хэрцгий ханддаг байсан талаарх мэдээллүүд одоо бол маш их цацагдсан байгаа. За тэгээ яг энэ жишгээрээ бол шинхэн гэрлсэн одоо залуухан ихнэрээ тэр найзуудтай ч үрсэн уулзралтгүй одоо үгс өрөөд маргаан үүсгэх юм бол гар хүрэх хандлага бол сууснаас хойш удаачгүй ажиглагдаж эхэлсэн ба. За гэр бүлийн хүчрхийлэл үүлдэж удаа дараа гар хүрч исэн Квантикас уг нь бол салтанат хит хитэн удаа салхийг оролдож исэн боловч
тэр бүрт нь хойноос нь одоо гуйж, говшиж, одоо аргадж, аргалж болох юу л байна бүхнийг одоо хэрэглэж эрхэндээ оруулцдаг байсан. А тэгээ гуухаар нөгөөтх нь одоо буцаад уучлаад дарангуулгач руугаа ингээ буцаад очоод байна гэхээр энэ юмхтэй бол одоо бас нөхртөө хайртай байсныг нь харуулж байгаа гэж бол би ойлгосон. За тэгээ засар нь өөрчлөгдөнө гэж бодсон бодол нь бол хамгийн одоо том алдаа одоо болсон юм шиг санагцсан. За гэмт хэрэг гарахаас өмнө салтанатын одоо ойр дотных нь хүмүүс гэр бүлийнхэн нөхөр нь одоо зодож ингэж тамалдаг талаар нь уг нь бол мэрсэр мэдээд эхэлчихсэн байсан. За тэгэхээр өнөөдрийн яригдах хүн амны гэмт хэрэг бол 23 оны 11 сарын 9-ний өдөр бол үлдэгдсэн юм байна. Казахстаны нийслэл Астана хотод байх Квандик Бишимбаевын хамаатныхын хүний нэр дээр байдаг гастро центр гэх одоо байгууламж дотор байх BAU гэд ресторан бол энэ үйл явдал болсон юм байна. 11 сарын 10-нд салтанат Нукиноваагийн хүнд шарахтаж нас барсан байдалтай одоо олдсон бие цогцыг тухайн амиа алдсан газраас бол анх гаргасан гэж байна. Тэгээ хохирогч бол нуруунда тэгээ гавлын яс мөн одоо нүдэндээ хүнд гэмтэл авч нас барсан байсан. За тухайн гэмт хэрэг болсон өдөр Квандик салтанат хоёр бол хоорондоо маргалдаж тэгээд нөхөр нь бол эхнэрээ зодож биед нь гэмтэл учруулчаад бүр дараах өдөр нь одоо хэргийн газраас гаргасан гэдэг дээр бол хүн бүхэн баг ингээд шоконд орсон. Шүүх задлангийн эмчийн дүгнэлтээр сэр бол толгойдоо авсан гэмтэл нь бол түүнийг үхэлд хүргэсэн гэж үзсэн ч яг тухайн өдрийн одоо зодуулсан явдлаас зөвхөн болсон юм биш. Урдны одоо зодож танхаарсан үйлдлүүдээс ч гэсэн одоо үлдсэн ужиг шархууд ихтэй байсан гэсэн аимшигтай зүйлүүдийг дуулгасан байна. 11 сарын 9-ний өрөө Квандик одоо өөрийн үеэлээ тухайн ресторанд дуудаад тэгээ очих үед нь одоо угаасаа нэлээд том асуудал үүссэн. За тэгээ салтанат бол яг одоо ам тавиагүй гэхдээ тийм маш тийм сонин дуу бол гаргаад байсан гэсэн. А тэгээд яг тийм одоо хөргөрж байгаа юм шиг чимээ гарч исэн гэж бол бичигдсэн мэлээ. Бас одоо цус асгарсан байсныг нь тухайн үеэл нь ингээд харсан мөртлөө бүр ямар ч арга хэмжээ аваагүй нас хамгийн одоо сонин байгаа. А тэгснэ нөгөө үеэлдээ одоо чи нэг ингээд бүтээлэг аваад ирээ бас салтанатын ингээд гар утсыг нь аваад ирээ гэж хэлсэн маа. За тэгээ утсыг нь авчирсан чинь тухайн одоо утсыг нь чи ингээд авч яваад салтанатын явдаг фитнес руу нэхлээд явчаад тэгээ дараа нь ингээд одоо манай гэрлөө ингээд шууд харьцгаа гэж хэлсэн ба. За тэгээ энүүгээрээ болохоор нөгөө утасны байршил хаан зааж исэн талаар хожим нь бол цагдаа дээр асуудал үүсэх юм бол хэргийг нуун дарагдуулах нэг үйлдэл байсан гэдгийг угаасаа бол хүнд ч угаасаа тодорхой байгаа. За тэгээ түрүүн ярьсанчлан цаг хугацаа алдаж нөгөө одоо гастро центр гэд газар бол цагдаа болон эмлэг явж оцсон. Салтанатын ахан ч гэсэн бол тэнд оцсон. Тэгээд дүүгээ бол тэндээс одоо гаргаж авсан юм. За энэ дээр бас нэг мэдээлэл байсан нь салтанатыг одоо нас барсныг хэсэг хугацааны дараа Квандик бол олж мэдээд за тэгээ эмлэг эмч дуудаж тусламж авах биш харин одоо өөр эмэгтэй хүн тэр ресторанд дуудаж авчираад камерт харахад бол яг ингээд одоо өөрийнх нь ихнэр шиг тийм бихтэй бас тэгээд ихнэр шиг тийм өндөртэй эмэгтэйд бүр одоо нөгөө өөрийнхөө ихнэрийн өмсч явж исэн бүх хувцсыг нь өмсүүлээд тэгээ ресторанаас одоо аваад гараа явж байгаа юм шиг харагдах одоо хамт ингээд сувдаад ч юм уу те тэгж харагдах арга бол сэтэж олсон ба. Тэгээ хувцснаас гадна бүр бугуувчийг нь хүртэл гарнаас нь тайлж аваад тэгээ нөгөө эмхтээтэй зүүлгээд тэгээ энэ бүхнийг бол тэр өөрийг нь хэрэгт одоо сэжиглэхэргүй болгохын тулд үйлцсэн ба. За ингэж төсөөлшгүй арга хэрэгэлсэн ч гэсэн түүнийг бол цагдаа нар эхнэрийнх нь нөхөлд одоо шууд утгаараа сэжиглээд баривчилсан байгаа. Угаасаа ахын ч гэсэн энэ талаар ямар ч эргэлзээгүй мэдчихсэн ма. Гэхдээ цагдаад баригдлаа гэд ямар нэг асуудалт орооцолтохгүй гарч чадсан одоо урдны бас туршлага бол энэ хүнд байгаа болохоор салтанатын ахын хувьд бол ахад одоо ийм зүйл болох вэ гэдгээс маш их санаан зовж исэн. За ингэ байж итл Казахстаны одоо алдартай телевизийн хөтлөгч бизнес вумен Динара гэд эмэгтэй олон нийтэд бол энэ хэргийн талаар үзэл бодлоо ярьж одоо маш хүчтэйгээр одоо дургуутлын илэрхийлж салтанатын одоо амнасыг зэрлэгээр хүнүүлсэн Квандик Бишимбаевыг бүр онцолж ярьж хүнлэг бус занаа нэцтэй юм зэрлэг одоо зүйлс хийхэд хүргэж хүний аим хөнөөлөө гэж ярьсан ба. За тэгээ дээрэс нь нэмж дурдахта өөрийнхөө мөрийг баллаж гэмт хэрэг хийгээгүй юм шиг харагдахын тулд
амиа хуухайлсан явдал нь ямар аимшигтай сайкопат, ямар аимшигтай гемт хэрэгтэн алуурч хүн гэдгийг харууллаа гэж ярьсан. Дээрээс нь нэмээд хэлсэн хамгийн харамсалтай зүйл нь гэх юм бол хэрвээ тухайн хэрэг явдал болоод ядаж харсан гэрчүүд нь тусламж дуудсан бол салтанат гэх юмхтэй өдид амьд байх ч боломжтой байсан гэсэн зүйл хүмүүсийн бараг одоо бүр цусыг нь ингээд буцлагсан маа. За хуулийн өмнө бол энэ хүн бүхэл зүйлсийг үннээр нь өчөж өөрх ёстой бүхэл хариуцлагыг нь түүнд бүгдийг шударгаар өөрүүлэх хэрэгтэй гэж бол нэмж дурдсан. Ингээд энэ олныг хамарсан ярианаас хойш Казахстан даяар бол маш хүчтэй хөдөлгөөн өрнөж зөвхөн Казахстан улстай биш цаашлаад одоо Орос болон бусад улсад ч гэсэн энэхүү мэдээлэл бол асар хүчтэй тарж эхэлсэн ба. Зөвхөн энэ хэргийн талаар шуугах биш, хэрэгээсээ илүү бараг шүүх хурлын процесс бол мэдээж олны одоо ярианы гол сэдв болсон байгаа. Шүүх хурл нь бол олон нийтэд нээлттэй болж байгаа учраас одоо энэ хэргийн талаар хүн бүр хувьдаа дүгнэлт хийж сошиал даяар урд хожид үзэгдэж байгаагүй гэмээр их мэдээлэл бол тарж эхэлсэн ба. За тэгэхээр ямартай ч шүүх хурлынхаа талаар мэдээлэл рүү одоо ингээд ороод дараа нь бас энэ хэргийн талаар бусад зүйлсийг нь хойлоо ярилцгаа. За тийхээ. Энэ хэрэг яагаад ийм том байгаа вэ гэхлээр нэгт Казахстанд ийм том хэмжээний олныг хамарсан ийм хэрэг ойрын хугацаанд гараагүй. Одоо ямар ч сэйл гараагүй. Тэгээ хоёрт энэ онлайн шүүх болж байгаа байхгүй юу? Тэгээ яагаад онлайн шүүх болж байгаа вэ гэхлээр corruptionтэй газар ер нь нээлттэй шүүх болдгоо штэ. Тэрнийхэн шалтгаан нь юу гэж Казахстанынхын үзээд энэ вэ гэхлээр авилгал өгөөд гараа авчдаг, дотор нь ямар процесс явагдаад хин буруутай гэдэг нь мэдэхгүйгээд тэгээ шүүхтэй итгэх итгэлээ алдцоо. Одоо манай улсад бас тэгж ярдэ штэ. Тэгсэн бодлохоор бас итгэлцлийн төрүүлэх гээд нээлттэй шүүх хийж байгаа. Тэрнээс гадна одоо шүүхийн процессыг яаж явагддаг, хиний зөв хиний буруу гэдгийг яаж шүүдгийг хэрэг одоо шүүгчт нь буруугүй гэж үзэх юм бол тэр хүн бүр ямар ч гэмт хэрэг хийгээгүй юм шиг гараа авах боломжтой байгаа байхгүй юу? Нөгөө Казахстаны шүүх ийм байд юм байна. 12 иргэдийн төлөөлөл гэдэг үлээ. Тийм. Тэд нар хэрэг 10 хувилаа буруутай гэж үзэх юм бол тэгвэл насаараа хоригдох ялтай юм байна. Дээд ялтай. Тийм. 10 хүн үзэх юм бол 15 жил, 8 хүн үзэх юм бол 3 жил. Бүр тийм баг уу? Тийм. Тэгээд 6 олон түүнээс доош байх юм бол буруугүй гэж үзнэ. Хэрэгсгүй болгочтой. Юуи. Прям шудраг бус юм шүү. Шудраг бусч байж болно, шудрагч байж болно. Бид нэр тэрийг шүүх ирэх байхгүй л дээ. А тийм үү тусгаар улс болохоор тэгж байгаа байх. Тийм. Гэхдээ гол нь яг хүмүүсийн дийлэнхийн л дагна гэсэн үг байхгүй юу? Одоо яг голд нь 6 байгаа гэж үзэх юм бол 6-аас доош орчихлоор ч буруугүй гэж үзэж байгаа нийт гэж харж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ шүүхтэр шүүхэн ч гэсэн шүүхээ харлуулахгүй тулд яг тэгвэл эхний 2 хоногийн процесс төр нь шүүгч нь илүү одоо нөгөө Бишмбаевын таллыг тийм өмгөөллийн таллыг баримталж ийсэн. Тэгсэн чинь сошиал дээр шууд тэр энэ муулж байгаа байхгүй юу? Ингээ хүний хүүхдээг алдсан хүний талд ингээд талт нь ороод байна. Аха. Одоо шүүх шударга бусаар шийдвэр гарах гээд байна. Тийм гарах гээд байна гэсэн чинь одоо сүүлийн доногт нь дандаа нөгөөх нь эргэцсэн. Ягт гэвэл шүүхтэр бол янз бүрийн залм их бол байгаа тий. Эхэлж мэдгүй байж байгаа дараа нь бүх хүмүүс асуудлаа ирсний дараа дийлэх юм стратеги нар баримтладаг ч юм уу тий. Тэгээ одоо хүртэл Бишмбаев ч өнөөдрийг хүртэл яг би өнөөдрийнхөө видеог үзэхэд ч гэсэн утасных нь юугаа өгөөгүй пасс кийгээ. Аа тэгтээ тэр чинь нөө цагдаагийн байгууллагаас шууд бол нээж үзчих уг нь бол болно гэдэгтэй. Би хуулийг мэдэхгүй нэ. Тэгэхээр хуулиараа болдгүй юм байна л да тий. Тэгээ өөрөө өгөх ёстой. Уг нь бол яг хуу гэмт хэрэгтэн гэж үзэх юм бол тухайн утасыг чинь утас компьютер бүхий л одоо мэдээлэл сүлжээний хэрэгслийг нь шалгаж үзэх хэрэг одоо цагдаагийн байгууллага одоо үүсчдэж шít тий. Тэгэхээр улс орны нөгөө нэг бас хууль хүчний одоо эрх бүхий одоо зөвл гэж өөрлөдөг юм байна л да. Магадгүй өөрөө энэ зөвшөөрөл нь заавал байх ёстой гэж магадгүй. За тэгээд хиний одоо салтанатын талаас болохоор хитэн одоо юу байгаа вэ? Яллагч тал гэж бас байгаад байгаа штэ. Яллагч тал тэгээ прокурор гэж байгаа штэ тий. Одоо нөгөө гэр бүлийн гишүүд нь бас өөрсдийн өмгөөлөгчтэй. Аха тэр нь болохоор хитэн хүн байгаа үлээ. Тэр нь 3 өмгөөлөгч. Айл ал тал нь 3 өмгөөлөгчтэй байгаа. Аа Бишмбаевын нөгөө үеэл гэд нэг зал байгаа штэ. Хамсаатан байж магадгүй гэд тэр нь 2 өмгөөлөгчтэй байгаа. Тэгэд өнөөдрийн мэдээнэс бол тэр Байжанов гэдэг нэг одоо үеэл нь чин сэтгэлийн үг гэдэг л юу гэдэг лээ.
Тэгээ үнэнөө өчж ийн гэсэн үг. Үнэнөө өчдөг. Одоо нөгөө би шүүхийн өмнө хутлаа ярихгүй гэж амлаж ийн гэж үнэнгээ өчөд. Үнэнөө өчөд өнөөдөр юугаа түүхээ ярьсан. Тэрний үед л юу болсон бэ? Тийм шүүх хурлын процессын талаар ерөнхийдөө яг хуу тодорхой жижигхэн деталлууд бол айгүй их байгаа. Тийм тэр болгоныг нь ярих гэсэн үг. Тэр болгоныг ярих хэрэгтэй. Тийм хэдэн цагийн юу бичлэг үүсгэв? Би бараг 20 цагийн бичлэг үүсгэж байгаа байхгүй. Йоо, тэгэхэр чинь. Тэгээд шүүх хурл нь 9 цаг ч юм уу тэгж явж байгаа юм шиг. Тийм би тэгэл сонсоод ажиллая ингээ. За тэр яг хуу. Тэвэн гутлаа тэнцээ надаа айгүй сонирхолтой санагдсан юмнуудыг дурдъя гэх юм бол 1991 оноос 2007 он хүртэл шүүхийн задлан шинжилгээний эмчээр ажиллаж хаад хувьтай гарсан аналитик байгаа хгүй юу? Шүүх шинжээч мөн. Шүүх шинжээч. Тэр хүний ярьж байгаа процесс надад айгүй сонирхолтой санагдсан. Тэр хүн юу гэж ярьж байгаа вэ гэхээр одоо олон нийтэд бол ярихдаа унаад 0 мөргсөн, газар их унж мөргсөн гэдэг. Тэр хүн хамгийн түрүүнд хүн босож чадчихвал өөрөөр хэлбэл биеэ тодорхой хэмжээнд удирдах чадвартай байвал унахтаа заавал толгоо хамгаалдаг. Энэ бол одоо байгалийн инстинкт. Тэгэхээр ингэж амар мөргөх боломжгүй нэгт хоёрт за амар мөргөж унлаа гэж бодъё л тоо тэ. Тэгэхэд одоо гимтлийнхэн хэмжээ гэж байгаа штэ. Тэр хэмжээг хүн өөрийн өндрөөсөө газар унахтаа тийм амар хүчтэй инерц авч унах боломжгүй тархаа тийм хэмжээнд гимтэх боломжгүй. Ялангуяа хавтгай гадаргуу дээр. Тэгээд толгоон дээр байгаа бүх гимтэл нь хавтгай гадаргуугаар үүсдэг гимтэл биш. Дандаа юм шовх, үзүүр булан тийм зүйлээр үүсэж байна. Тэгээд толгоонд нь байгаа гаднах болон доторх гимтэл байгаа шүү дээ. Тархин доторх. Тархин доторх гимтэл нь 250 мл ус одоо цус тархинд нь хуурсан байна гэж байгаа байхгүй юу? Тэгээд цус аравцэн шүү дээ. Тэгээд нөгөө тархийн шахаж дараад тэгээд хүн өнгөрчдөг шалтгаантай, тийм шалтгаантай юм байна. Тэгээд тэр юм чинь хэлж байгаа хгүй. Ерөн бол 50 мл гэдэг нь үжээ өхлийн аюултай. Oh my god. Тэгэхэд тархинд нь 250. Тэгээд тэр хууралтууд одоо зөвхөн нэг газраас биш. Гэдэг маш олон талаас гимтэл авсан. Бүх ингээд нүүрчвээ, толгооны дээд хэсэгчвээ, дагцчвээ. Дагцрын үртэл ингээд 2-3 удаа зөгцсөн байгаа хгүй. Тэр бүгдээрээ яг юм толгонд нь цус нь ингээд нэмэгдэхэд нөлөөлнө. Одоо нэг цохилтоос болсон ч биш. Одоо энэ 12 цохилтын 12-аа нөлөөлөх боломжтой гэж үзэж байгаа. Тэгэд салтанаг багалзуурцсан байна гэдгийг тэгж байгаа хгүй. Одоо хүмүүс бичлэгийг нь өгсөн байвал артлаас нь ингээд хүзүүг нь барьж ингээд хүчтэй барьж сэгсэрж байгаа хгүй. Тэрнээс гадна бас багалзуурдаж үтсэн юм шүү. Яагаад тэгвэл тэр шүүх юмдлгийн хүн хэлэхдээ хэрв тархины гимтлээс болоод өнгөрөөгүй л боогдлоос болоод өөхөх магадaltaй байсан. Учир нь гэвэл хүзүг хүчтэй бацхлаар ингээд доторх ингээд булчин булчирхаанууд нь чочих, судас хагарах гих мэт асуудлаас болоод ингээд боогдл үүсд юм бэ. Тэг одоо энэ хурхираад байгаа юм шиг сонсогдсон гэдэг байгаа шүү дээ. Тэрнийх нь дүгнэлт нь байгаа хгүй юу? Энэ хүн боогдчихсэн байна. Би яг монголоор яг юу гэж хэлэх нь мэдэхгүй байна. Гэхдээ одоо орсоор хурхирах гэдэг хрипэч яггүй юу? Тэг хурхирах тэгэд хрип гэдэг нь арай өөр ойлголт байхгүй юу? Хрипэч хрип хоёр нь өөр байхгүй юу? Тэр нь арай нэг юм хүн нэг юм одоо ямар үед гэх юм дээ. Одоо амар зарим одоо ингэдэг нэг хоолонд нь ингэдэг амар цэртэй байхад нэг хүн өөрөөр амьсгалдаг да. Тэгэд агарын дутагдлалд орсон юм шиг ингэдэг нэг ингэж амьсгалдаг шүү. Тэр хоёр ялгаа байхгүй юу? Хорхирох болон тэр хоёр нь чиний нэг хоолоо чинь нэг сонир сонсогдоод байна гэдгийг одоо жишээд бол орсоор хрипли голос гэдэг байхгүй юу? Нэг сонир ингэж даруулсан. Тэр дуу гараад ирснийг нь ер нь бол хорхирох гэж хүмүүс яриадсан тийм учраас. Тэгээд яг одоо ингэж хүмүүс ярихтаа хорхирч байгаа гэж байгаа ч гэсэн тэр эмнэлгийн хүн нь бол энд бол заавал эмч хэрэггүй. Хүн бол шууд ойлгоно хүн амьсгалж гин үү? Тэ? Эсвэл хорхирж гин үү? Тэр бол маш ойлгомжтой хоёр маш том ялгаатай байгаа зү тээ. Тийм гэхдээ тэрийг бүр ингээд мэдсээр ээжтэй нөгөөтхөнд нь ингээд тэр үеэл нь гэсэн ингээд хурхираад ахшиг үйсэн гэж ярьсан байгаа байхгүй юу? Яг өнөөдөр үеэл нь юм ярихта тэр нь бол яг тэр залуу мэдэх бас нэг тийм боломжтой зүйл биш байл л дээ өөрхийнхээ яриагаар нь бол. Би яг шууд ингээд сонсон гута тийм байна гэж дүгнэлт гаргаж тухайн үед чатаагүй л гэж байгаа юм тийм үү? Өнөөдрийн яриагаар бол маш их болдог байсан процесс болох терэ тэр хүн юм байдаг зүйл нь л болж ийн гэж бодсон гэх юм уу?
Тэгэд эн чинь суугаад нэх удаагүй хосууд гэхэд бас бүр яриачтэй тийм мэдтэй. Байнга болдог гэдгийг нь үеэл нь өвшөө мэдсэн ба штэ. Мэддэг юм угасаал болдог. А тэгэд тэр нөгөө салтанатыг чинь ингээд одоо нөхөр нь ингээд мэдүүлэг өгөхдөө ингээд өөрөө өөрийгөө гимтээгээд исэн. Өөрөө ингээд юм мөрөгдөг. Тэрийгээ дараа нь ингээд намаа хийцэн юм шиг болгоод идэг гэж харлуулж нөх шүүх хурал дээр ярьсан гэсэн мэдээлэл бол амирх байсан байхгүй. Тэрний тал дээр өөрөө бас юу гэж ярьж байна? Яг ижлэхэн байр сууриа хадгалал байж байгаа. Тэгэхээр яг энэ дээр бол бид нэр дүгнэлт гаргах юмч боломжгүй. Яг нөхөр нь худлаа ярьж байна уу? Салтанат нь яг үнэхээр тийм юм мэдхгүй. Гэтэ хамгийн гол нь энийг баталсан бичлэг байгаа. Дээрээс нь нэмээд нөгөө шүүх шинжээч имч тэрний дүгнэлт нь бас байгаад байгаа. Тэ энэ нөгөө яг чиний сайн хэлжсэн шиг өөрөө үнэхээр гэмтэл авсан байна уу? Тэ гадны нөлөөнөөс болсон байна уу? А тэгээд blunt force trauma гэж байдаг шүү дээ. Ингээд хүчтэй юмар цохиулснаас олоод гинт ингээд нөгөө нас орчдаг тийм тохиолдлууд байдаг. Яг тэрэн шиг ингээд хүчтэй цохилтуудын улмаас гэж би эхлээд бодоодсэн чинь бүр ингээд урдны бас нөвчнүүд нь бас байсан байна. А тэр нэг юм байна. Урдныхын гэмтлүүдийн талаар нь яг тэр шүүхийн шинжээч нь ярьсан. Ийм багамлалтаа одоо чи үхлийн цагийг яаж тогтоодгийг мэдэх үү? А юу штэ биеийн халуунаар хэмждэг штэ. Биеийн халуун гэхээс илүү тэр одоо нэг гэмтэл авсан хэсэг байгаа штэ тий. Тэр хэсэг нь цаг ахих тусам одоо цусны реакшн ондохгүй юу? Амьд байх хугацаанд. Тэгээд тэр реакшн нэг одоо мэдэн штэ 3 цагийн дараа ийм байдаг, 6 цагийн дараа ийм байдаг, 6-аас 8 хоронд ийм байдаг ч юм уу тий. Тэгэж мэддэг. Тэгээд яг үхэхлээр хүний бидэх бүх процесс нь зогсчихж байгаа штэ. Тэгээд яг тийм цаг дээр зогссон байна гэд үхэхэд 24 цаг болж, 12 цаг болж, 6 цаг болж гэж үздэг байхгүй. Тэгээд яг тийм эсийн шинжилгээ хийдэг болохоор шүүхийн одоо дүгнэлт шинжилгээний хариу нэлээ ойрхон гардаг гэсэн үг. 1-2 цагийн зөрүүтэй ч юм уу тий. Тэгэд тэрүүн дээр үзэхэд бол одоо хуучин гэмтлүүд гэж байгаа штэ. Тэднээс нь бүр ингээд айгүй хуучин гэмтэл гэсэн үг байхгүй юу? Үрээ идэж байгаа ч юм уу тий. Тэгэхээр тэрийг юу ч огт тооцохгүй. Одоо яг нэг 7 оны өмнө тархиараа юмд зохиулсан ч үлөө мөрөгдсөн ч үлөө нэг тиймэрхүү хэрэг бэ тийм юм байсан. Тэр нь бол тархины гавлын дотор хэсэгт юм гарах нь гарсан байна. Гэхдээ тэрийг 15-аас 20x-ээр томруулж харчиж бид нар олж харсан. Энэ бол хүнийг үхэлд хүргэх гэмтэл биш ээ гэд тэр нь яцаасан байхгүй. Урдны задуурын юмнууд бол байгаадсэн тэрийг ингээд зурм ургийн аваад өөрөөс хүрх юм баталгаажуулаад исэн мэлээ те. Одоо тэр нөгөө шүүх задлангийн эмчин хурж ирээд тасна дүнлтэй танилцуулсан штэ. Тэгхтээ яг юм нөгөө хүний ингээд зураг үзүүлж агаад яг гэмтэл авсан хэсгүүдийг нь тэмдэглээд ногооноор улаанаар те энэ бол одоо ингээд урдных нь энэ ингээд дараагийнх нь ч гэдэг юм уу энэ дотроо энэ гаднаач хөлөө цинхэн нөгөө юу ахгүй юу хөхрөлт аан за улаан юм язралт байхгүй тийм язралт бүр ингээд нөө цус гартлаа гэсэн үг шүү тийм тэгээд тэрийг ингээд тэр зүгээр би орсол мэдгүй мөртлөө тэр толгойг ингээд харахад үшээ ингээд бүр битүү заяа ингээд толгоо нь тийм битүү гинтл авцсан тэр одоо ямар юу юм бэ боол юм уу юу юм бэ тийм бидтэй тэр ч одоо хайртай гэл авалт суусан бэлгүү тэгэд тийм болгож ийн гэхээр оо наа чи ингээд өөрөө ингээд эн тийм точол ингээм өргөөд яждаг гэсэн байр суурин дээр байгаад байна гэхээр хүмүүсийн дургуун үрээд байгаа нугаас арахгүй байхгүй. Тий, наадхан дээр чи ийм юм ярьсан. За хуучны гэмтэл гэж ярил л та тий. Одоо жишээлбэл тэр Бишинбаев эднэрийн ярьж байгаа нь бол болж өгөл хуучны гэмтэлд нь бурууг нь оруулж өөрийнхөө тэр үхэлд нь буруутай биш болгох гад стратеги барьсан байхгүй юу? Одоо шүүх хурлын ихний хэсэгт салтанатын өмднөх өөрхийн өөртөө хийсэн гэмтлээс болоод өнгөрцөө. Тэгэхээр сүл яг миний зодуураас болсон зүйл биш ээ. Тэ өөрөө үртэл ярихдаа нэг бичлэг дээр нь эхнэр нь газар унтсан байхад бүхс нуруу хэсэг рүү нүшгэлээд байсан шүү дээ. Тэрийг би өөрийн мэдээтэйгээр их гимтггүй газар руу нэгж үшгэлсэн гэж байгаа байхгүй юу? Тэгээд энэ дээр маш олон хуульчд одоо юм хөндлөнгийн аналитикуд хуульчд байгаа шүү дээ. Тэд нэр хэлж байгаа байхгүй юу? Санаатаа яг үхнэ гэж бодоагүй байж болно. Гэхдээ үхнэ гэж бодоагүй гэдгийн хязгаар гэж байдгаа. Өөрөөр хэлбэл одоо санаандгүй одоо хүн аллаа. За хүн гэж яриад байхын тэг муухай санагдах байх. Амтан алчлаа гэж бодъё л тоо. Зүгээр нэг амтан орчлоо тий. Тэгээ тэр өнгөрчлөө. Тэр л санаандгүй. Эсвэл зүгээр найзыгаа түлхсэн чинь дагзаараа юм өргөцсөн тий. Тэгээ өнгөрцөн. Окей, энэ бол санаандгүй тий. Гэхдээ хүнийг одоо уурандаа нэг цохох тэгээ унаад өгчих. Тэгээд уурандаа бүтэн шүн зодох
Тэгээ өвчг хоёр бол санаатай санаандгүй гэдэг нь үгүй хамаагүй байхгүй алдсан болчихж байгаа байхгүй юу? Тийм. Тэ. Тэгэд тэрүүн дээр бол хүмүүс Бишмбаевыг заавал шоронд суулгах хэрэгтэй. Суулгахдаа насаар нь суулгахын төлөө амар тэнцэж байгаа. Oh my god. Тэгтээ өстой амар дуулантай хэрэг болчих. Ер нь баг гэмт хэрэгээсээ илүү шүүх хурал нь амар сенсацтай байгаад байгаа те. Энэ шүүх хурлын ард амар том зүйл нь юу вэ гэхээр нэг хүний үхэл биш байхгүй юу? Эн чинь бүхэл бүтэн улсын нэр хүнд яваад байгаа байхгүй юу? Тэгээ тэгэд ямар санда нээлттэй шүүх хурал бүр албаар зохион байгуулсан байхгүй те. За за ямар ч байсан амар бухимдлын хажуугаар би та бүхэнд маш хэрэгтэй нэг аппликейшн танилцуулаад тэгээд буцаад одоо нөгөө шүүх хурлын процесс руугаа бас давхар орно. Та бүхэн бас дугаараа дуустал сонсох юм бол бас дахиад нэмээд давхар фактууд байгаа мөн бас бит хоёрын дүгнэлт хэсгүүд бас явхаа. За тэгэхээр өнөөдрийн дугаарт маань хүч нэмсэн ABA аппликейшнийг та бүхэндээ танилцуулъя. За энэхүү аппликейшн бол одоо бүх төрлийн тээврийн хэрэгслийн үйлчилгээг хэрэгцээндээ тохируулан ашигладаг тийм платформ байгаа. За тэгээ юу байгаа гэхэлээр хамгийн хэрэгцээтэй бидний өдөр тутмын амьдралд зайлшгүй хэрэг болдог зүйл бол такси дуудлагын үйлчилгээ байгаа. За тэгээд тэрнээс гадна хүргэлтийн үйлчилгээ байна. За машин түрээсийн үйлчилгээ байна. За тэгээд хот хооронд олон одоо хот дотор ингээд тээврийн бас үйлчилгээ байна. За бас дистрибьюшн гэсэн үйлчилгээ байна. За АБА үйлчилгээд тусгай одоо тийм техник машин асаах, машин ачаах гэх мэт ийм одоо машинтай холбоотой бүхий л үйлчилгээнүүдийн аппликейшн дээр бас байгаа юм биш үү? Надад хамгийн таалагдсан нь бол мэдээж АБА такси үйлчилгээ байгаа. За тэгээд яг одоо хувь хүний одоо туршлагаас хэлэх юм бол машингүй болохоор одоо заавал ингээд такси дуудах хэрэг гардаг. За тэгээд нэг урдны ашиглаж байгаа аппликейшнүүдэд ашиглахаар заримдаа такси олддгоо тэгээд өөр нэг аппликейшн бас ингээд байдгүй юм бах та гэж бодож байсан чинь ийм шинэ аппликейшн гарсан юм байна. Та бүхэн одоо өөрсдийн хэрэгцээндээ зориулаад тэгэд юрдийн стандарт ч юм уу экспресс, премиум гэд янз бүрийн одоо таксиг дуудах боломжтой. За тэгээд километр нь бол 1500 гэсэн. Тэгээд дуудлагын хүлээлгийн цаг гэж байдаг. Тэр нь бол арай жоохон хямдхан үнэтэй юм бэлээ. Юрдийнхөөс арай хямдхан гэсэн үг шүү. А тийм үн дуудлагын жолооч бас дуудах боломжтой. За тэгээд энэ аппликейшн дээр бас нэг онцолж дурдах юм нь юу гэхээр за Улаанбаатар хотын хэмжээнд бол таны хүрэх цэгт хамгийн одоо төгжрөл багтай замыг урьдчилан санал болгож таны үнэт цаг хугацааг бас хэмж болох юм байна. Үүнээс гадна АБА аппликейшнийг ашиглаад 24 цагийн өмнө аль ч одоо тээврийн хэрэгслийн үйлчилгээг урьдчилан одоо захиалах боломжтой гэдэг юм байна. За энэс гадна АБА аппликейшнийг ашиглаад ямар нэг үйлчилгээ авсан тохиолдолд таны аялал дуусаад төлбөрөө төлөөд дууссаныхаа дараа 3 ширхэг бокс гарч ирнэ. За тэгээ 3 ширхэг боксныхоо нёгийг сонгоход 500 төгрөгөөс 100 мянган төгрөг хүртэлх одоо АБА такси үйлчилгээний ирэх. За тэгээ дээрэс нь iPhone утас. За хамгийн том шагнал нь бол цахилгаан машин хүртэл ийм хожих боломжтой байгаа юм биш үү. За тэгэхээр та бүхэн АБА аппликейшнийг татаад өдөр тутмын амьдралдаа хэрэглээд үзээрэй. Бүртгэлтэй ингээд таксигаар үйлчлүүлэх нь бол одоо бидний амьдралд одоо эрсдлээс бол угаасаа сэргийлж идэг. Тэрнээс гадна одоо югдгийн бүртгэлгүй таксигаар зорчичоод эсвэл ингээд замд тааралцсан унаанд сууж агаад гимт хэрэгт одоо орсон тийм тохиолдлууд бас айгүйх байдаг учраас ямар нэгэн газар бүртгэлтэй нэр ус нь мидэгддэг те одоо машиныхын дугаар утас гэд те тэр хүнийхэн нэр ч юм уу те бүгдтэй ер нь бол монголчууд сүүлийн үед бол такси үйлчлэгийг маш их авдаг болсон учраас энийг бол хилүүлдэггүй маш сайн мэдж байгаа гэж би бодож байна. Хүүхэд хөргөх юм уу үнэтэй зүйл авчруулах ч юм уу айгүй асуудалгүй болчихлоо те. Тийм ер нь бол ямар ч асуудалгүй болсон. За тэгэхээр хоёлаа хэрэглүүгээ бутаа тодорхой. За тийм. Ахаа за шүүх хурлын процессын эхний хэдэн өдрүүдийн нэлийн шуугиантай байсан гэж бодож байна. Нэлийн шуугиантай. Гэхдээ яг ийм онцолж ярих зүйл нь айгүй бага байхгүй юу? Бишмбаевын өмгөөлөгчд нь яалтчгүй яг муулж ярмааргүй л да. Гэхдээ нэг ийм орон гарын хүмүүсэд шүү дээ. Нэг л юмаа хит хоног ярьдаг. Баанг тэгэж яриад байгаа нь цаг харгацаагаад байгаа юм шиг надад санагдсан. Нэг асуултыг олон асуух ч юм уу. Нэг зарим хэсэг дээр нь бүр инээдтэй юм болж байгаа хгүй. Тэрний үүг гэхээр одоо 3 өмгөөлөгч байгаа гэж байна шүү дээ. Тэнгууд нэг нь ийм асуулт тавилаа гэж бодъё л доо. Чи яагаад гэсэн бэ? Тэнгууд ингээд цаашаа прокурор нь юм уу асууж явж байгаа буцаагаад асуулт нь хурж ирэхлээр би эсэргүүц чинь гэдэг нэг хажууд нь сууж байгаа өөрийнх нь өмгөөллийн талынхаа өмгөөлөгч нь тэгж хэлэх ч юм уу те. Жохон орон гантаад байдаг. Надад жоохон тиймэрхүү санагдсан. Яг тийм онцолж ярьсан юм ерөөсөө Бишмбаевын талаас бол байхгүй. Аа, Салтанатын талаас ах нь ярьсан. Одоо тэгээд дандаа түүхэн л байгаад байна л да. Жишээ нь тэр
анх зодуулаад зурга явуулахад нь ах нь харчаад дүүгээ авах гэж очисон. Дүүгээ авах гэж очихдоо нөгөө нүхртэй нь зодолцсон. Тэгээд тэрнээс нүхр нь зодуулсан зураг нь байгаа гэдэг нь мэдээд тэгээд салтанатыг одоо ингэ танаахан миний нэр хүндэд халтна, намайг барьцаалж надаас мөнгө нэхэх болно, чи надад оронд нь өөр юм хийж үг гэд хийж үг гэд нүцгэн бичлэг хийж авсан баг. Салтанаты. Тэр одоо эрүүл хүний сэтгэлгээ юу би мэдэхгүй л ана л та. Хүнийг барьцаалахын тулд нүцгэн бичлэгээр нь тэгээд зүгээр нэг замын тааралцсан хүн биш шүү дээ. Тийм. Эхнэр нь шүү дээ. Тэгээ яг Бишмбаев бол тэр бүхнийг бол ер нь яг хүлэн зөвшөөрөхгүй гэхдээ эсэргүүцэхгүй нэг юм дууга байгаад өөдөөс нь асуухлаар дандаа өөр юм яриад байгаа. Мм. Бит хоёр юм, бит хоёр тийм. Асуултаа болтуулж ин тийм. Салтанат бол юм жоохон юм өвчтэй гарв исэн гэдэг тийм. Тэгээ би бол ихтэй айгүй сайн нөхөр үсгэ дандаа нэг тийм л юм ярина. Тэгээ сүүлийн 3 хоногийн процесс дээр яг нэг юм ярьсан болохоор тэрнийх тийм чухал юм юусэн ярихгүй байгаа. Тийм, ер нь бол өөрийгөө өмгөөлсөн байр суурь дээр бат зогссон л агаад байгаа юм тийм үү? Бат зогссон. Юу ч хэрэгээ хүлээхгүй нэ. Гол нь хэрэгээ хүлээхгүй байгаа нь ямар шалтгаантай вэ гэхлээр хэрв өөрийн буруутахгүй л буруутахгүй гэдэг нь хинбэ гэхлээр нөгөө 12 хүн баггүй. Тэгээ тэр 12 хүнийг манипулейшн хийж чадах юм бол за 6 болчоод 3 жил тэгээ дахиад хийсэн мэдгүй тэгээ алга болчихно тий. Тэгэхээр яг тийм тоглолт хийгээд байгаа. Яг тэгвэл хүн нүгцэн болохоор дуртагаараа манипуляц хийж болж байгаа байхгүй. Одоо нөгөө хохирогч талынх нь хүртэл байнга хэлээд байгаа байхгүй. Эднэрийн заавал ингээ нөгөө point хийгээд байгаа зүйл нь салтанат ирж үгүйсгэх боломжгүй байгаа юм их заавал point хийгээд байна. Хохирогч нь нүгцэн болохоор хүсэн үг хэлэхгүйгээ тий. Өнөөдөр жишээлбэл бишээ өчигдөрийн ярилцлаган дээр нөгөө туслах анара гэд эмхтэй орж ирж байгаа байхгүй. Тэр туслах нь орж ирэхдээ ингээд нөө voice байгаа шүү дээ тий. Voice-ор ингээд ярихдаа би нөхрөөсөө зөвшөөрөл асуух хэрэгтэй гэж хэлсэн нь жишээлбэл анарагийн хувьд бол нөхрийнхэн зөвшөөрлөөр хөдөлтийм байна гэж ойлгож байгаа байхгүй юу? Салтанат тий. Тий. Жишээлбэл яг тэрэн дээр ингэж байгаа онлайн офлайн гэд нөгөө зөвлөх ажлаа ингээд салхацсан байна л да. Тэгэд нөхөртөө босноосо хойш ер нь бол офлайн ерөөсөө хийхэ болцсон. Тэг хүмүүс офлайн гуугаа тахлаа би нөхрөөсөө хүнтэй уулзаж болох уу гэж зөвшөөрөл асууя. Тэгэд манаа нөхөр ажилдаа явцсан хоогор нь би гүйж гарч ингээд уулзаж болноо гэд тэгж байгаа байхгүй. Тэгүн гот Бишмбаевын яриагаар бол би чамаа явуул гэсэн шүү дээ, би чамаа хий гэсэн шүү дээ. Харин чи намайг гэртээ иртээр байн хажууд бай гэж хэлдэг үстэй гэдэг ч юм уу. Бид хоёр тэрүүнээс болж маргаа үүсдэг байсан гэд тиймэрхүү байдлаар одоо салтанат юу ч үгүйсгэж чадахгүй болохоор хинч амьдралд нь ингээд гэр дотор нь байгаагүй болохоор ингээд дураараа манипуляц хийж болж байгаа хгүй. Тийм дээ нөө амьд үлдсэн ганц хүн нь л хамаг хүнд ярих одоо тийм боломжтой байгаад байгаа болохоор тийм. Тэрний талаас тийм тэрний талаас ярьж байгаа түүхийг л хүмүүс сонсоод байна шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр салтанатын юу байсан гэдсэн туслах байсан гэдсэн эмхтэй бол угаасаа бүгдийг мэдчихэж штэ. Тэрнээс гадна салтанат чинь эрэгтэй хүн юуруусо үздэггүй. Эрэгтэй хүний одоо нөгөө натал чартыг нь уншиж өгдөггүй. Дандаа эмхтэй хүнтэй харьцдаг штэ. А тэрнийх шалтгаан ийм юм билэ. Анх эхлэхдээ эрэгтэй эмхтэй ялгаагүй байсан юм байна. Тэгэд одоо хүмүүс зургийг харах юм бол царайлаг эмхтэй тий. Тэн гуд ихэнх хэрчүүд одоо уулзах шалтгаан үзүүлэх биш харилцах, харилцаанд орох. Тийм сонирхолтой. Тэгэд бүр хинтээ ч харилцаанд эрэгтэй хүнтэй харилцаанд орохгүй тулд бүгдийг нь үгүйсгээд бүр тэр анара гэдэг туслахтаа ямар ч эрэгтэй хүнийг авахгүй шүү. Тэгүн гот Бишмбаев ч анх салтанатыг одоо юу гэдэг өөртөө уулзаж танилцахгүй гэдэг ахлаар нь уулзах шалтгаан хайгаад анараатай холбоо ярин гутлаа би ингээд сеанс сешн ингээд юу яа уулзалт ингээд офлайн уулзалт хийя гэсэн чинь та эрэгтэй хүн юм шиг байна. Манай зурхач эрэгтэй хүнийг үздэггүй гэсэн чинь Бишмбаев зал ашиглаад эмэгтэй хүнийг бүртгүүлээд тэрнийхөө өмнөөс тэр нэг уулзсан төнгөл манай нөгөө эрэгтэй найз байгаа ма тэр бас ингээд үзүүлэх гээд байгаа ма гэж гуйсараад тэрүүн дээр нь Бишмбаевтай танилцчих жоохгүй. Тэгээд тэр процессаас хойш анара хэлэхдээ нийт 3 жил хамтарч ажиллахдаа бүх сошиал бүх зүйл бүгднгийн анараа нь удирддаг байсан. Бүх пассвордыг мэддэг байсан. Тэгээд Бишмбаевтай уулзсанаас хойш 30 хоногийн дараа бүх пассвордоо солиод тэг анараа нь зүгээр
арийн албаны ажлын л хийж өгдөг болцсон байхгүй. Тэгэхээр яг хуу энэс дүгнэх юм бол арай нэг хаалттай болж эхэлж штэ тий. Ялцчихгүй нүг юу яаж юм л та. Нөхрийнхөө мэдэлд очиж юм л та тий. За яг хуу би бас сайн мэдэхгүй юм л та ямар шалтгаантайг нь юу гэдэг би цэвэрхэн гэдгийг үзүүлэх гэсэн юм уу яасан юм мэдэхгүй. Нөгөө нөхөр нь пассвортаа солино надаа пассвортаа өг гэсэн юм уу би яг алин гэдгийг нь мэдэхгүй юм л та. Гол нь энэ бүх процесс нь энэ анарагийн ингээд чочролд оруулснаас гадна анараа нь хилээдсэн байхгүй. Над руу хид хид удаа шүн оройн цагаар залгаж чи намайг ирж авч чадах уу? Чи хаан байгаа вэ? Би танад очиж болох юм болох уу гэдэг нэг тэгж ярьсан. Тэгээ болон болон хүрээд дэргээ тэгээ би нэг хэсэгтээ бол хизээч ирчих магадгүй юм байна гэдэг бодол үүсдэл юм ойр ойрхон асуужсан. Тэгэд маш их олон удаа салсан, нийлсэн тэр процессыг бол ах нь мэдчих шиг байгаа. Тэгээд тэр туслах нь мэдчихэв. Тийм, тэгэхээр одоо нөө туслахынхаа орсон шүүх хурлын процесс бол маш хүчтэй нөлөөлөх нэ, тий. Өмгөөллийн талын одоо жишээлбэл нэг тэнэг байгаагийн жишээ. Окей. Одоо шүүхт орхоос өмнө бүх нотлох баримта одоо шүүхт таниулдаг. Шинээр гаргахаас өмнө заавал таниулах ёстой, тий. Төнгөд нөгөө нэг огтнод ингээд бүгдийг нь гаргацгаа. Тэгээд надаа аудио бичлэгээр тэр яриа байгаа гэж хэлж байгаа хгүй. Тэгсэн чинь одоо нөгөө өмгөөлөгч нь чи тийм яриа байгаа гэдэг юм ямар ч текст байхгүй үст ямар ч бичиж энэ намайг ингэсэн гэсэн скриншот байхгүй гэдэг тэгж байгаа хгүй. Нөгөө юм ихтэй нь би таны яриаг ерөөсөй ойлгохгүй байна. Надаа бичлэг байгаа штэ гэдэг тэгж хэлэн гот. Гэхдээ тэг бичлэг чинь текстэр байхгүй ч гэдэг юм тийм маргалтаад ингэ байгаад байгаа хгүй. Өөрөөр хэлбэл одоо тэр хүний нотлох баримтыг үгүйсгэхэд байгаа хгүй. Гэхдээ би тэр бичлэгийг бас нөө сонссон яг нотлохоо л биш хангалттай байж чадахгүй. Манай нөхөр намайг амар ингэж хорч амар хэцүү байлгадаг гэсэн бичлэг биш байхгүй. Зөвхөн л нөхрөөсөө зөвшөөрөл асууя гэдэг бичлэг байхгүй. Тэр бол яг уу эвтэхнэр хэл нөхөр нь хажууд нь байхад хэлж байгаа юм уу эсвэл яаж юм мэдэхгүй эвтэхнэр хэлж байгаа юм уу те. Гэтэ бид нар ерөөсөө хүний толгоон дотор байгааг мэдэхгүй юм чи яриагаар нь бол яг тийм амар хицүү байгаа би нөхрөөсөө зөвшөөрөл асуухгүй л чадахгүй гэсэн юм бол хэлээгүй. Гэхдээ тодорхой төвшөнд өөрт нь байгаа мэдээлэл нь л тэр болцоод байгаа тийм үү. Түнсэ шатад юу гэдэг юм. Тэг маад ирж ирсэн үеийн зураг гэл хүн угаасаа авахгүй штеп. Тэр чи юу н яаж ингэж гимт хэрэг болцно гэж угаасаа мэдхийн тийм үстэй. Тэгэхээр тийм байхгүй хүн өөртөө байгаа бүхнийг гаргахаас гадна нээлттэй болж байгаа шүүх хурал дээр хутлаа ярина гэж бол байхгүй байх гэж бодож байна. Эн чинь зүгээр нэг Казахстаныг хамраал Орсыг хамраал өнгөрч байгаа хэрэг биш болохоор энэ нэмхтээ бол мэдээж Бишинбаевын талд угаасаа байхгүй. Салтанатын талд байхдаа яг үннээр нь ярина гэдэг тэр бол ихтэй байгаа гэж би бодож байна. Шүүх дээр Салтанатын нэг найз нь мэдүүлгээ өөрчилсөн. Одоо Бишинбаев штэ ингэдэг байсан гэж ярьж хагаад сүултээ гэтээ Салтанат бас уучдаг байсан ч юм уу нэг тиймэрхүү юм ярьж байгаа хгүй. Бусад өмнөх хэлэхдээ бол салтанат бол үсрээл 100 мл вино уудаг байсан. Тэр хэрэг болж байгаа хуйер нэр ууцсан байсан гэсэн мэдээлэл байсан. Тэрийг юу ч юм. Тэрийг бол би мэдэхгүй. Гэхдээ яг одоо энийг бол ямар ч одоо зөвхөн миний бодол гэж хэлэхэд болох байх. Хэрэг толгоор нь тэгж их цохоод манарцсан тэгээд дотор одоо тархины дотор цус алдчихаж шүү дээ. Одоо гавлын дотор тэгэхэд бол тэр хүнний биед бол нөлөөлөх бах. Бичлэгийн үзэхэд бол нэг юм согтуу ч юм уу эсвэл манарцсан ч юм уу мэдэхгүй. Хүн талмаарцсан байх нь заавал архинаас биш байхгүй гол нь. Тэгэд тэр шүүх хэмлэгийн шинжээч хүн хэлж байгаа байхгүй юу? Хүний рефлекс яадаг вэ? Унчаад тэнцвэр олж чадах хүртэл босдгүй юм аа. Одоо юмнаас зүгтж байгаа л хүн босх гэж үзнэ үхээс бол ер нь бол унчаад ёо байж байж гэт нөө өвчн гайгүй болох үеэр хүн босдог штэ. Тэгэд тэрийг нөгөө шүүх шинжээч нь хилээд байгаа байхгүй юу? Хэрв одоо тэр нойлыг 2 удаа мөргөд унтсан гэж ярьж байгаа штэ. Хэрв тгийж унсан бол хүний эхний одоо нөгөө өөрийгөө аврах рефлекс хүн мүлхэж холдд юм аа. Тийм инстинкт тэр штэ. Тийм инстинкт тэр байхгүй юу? Тэгэхээр наад юм чинь ямар ч үнэлэхгүй байна. Яаж игэл ядаж ингээл гар мараа ингэдэж штэ. Тэ юу нөөрэө ч мэдхгүй. Яг нь нилэн согтуу байсан гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхэд одоо тэр шүүхтэр нотлох баримтаас гадна гэрчэд байгаа. Гэрчүүдийн ярьж байгаагаар бол одоо тэр баав гэдэг ресторан байгаа шүү дээ тий. Баав рестораны бараг бүх ажилчид нь салтанат хизээч хараал үг хэлж бид нартэй муухай харьцчихсан удаагүй. Үргэлж баяр байсалтантай ингэж явахыг хичээдэг. Үсрээл ямар ч арга хэмжээнд оролцсон ч гэсэн 100 мл вино л уудаг.
гэж бүгдээрээ тэрийг баталчихаа байхгүй. Тэгээд шүүх имлэгийн цусны шинжилгээ одоо шээсний шинжилгээ хоёроор нь согтуу гэж дүгнэх ямар ч боломжгүй хэмжээний алкоголь цуснд нь байна гэж байгаа. Тийм, тэгэхээр чинь тэр их хүний бол амар согтуу байсан гэхгүй, ер нь бол бага хэмжээний хэрэглсэн, бага хэмжээний согтлттай байсан гэсэн үг гарсан гэсэн үг юм шүү дээ. А тэгтээ Бишинбаев болохлоороо согтуу байсан, тий? Ер нь бол ууцсан байсан. Шүнжэнгүй арх уусан, тий, хэрэглсэн, зодлцсан гэж байгаа юм. За тэгээ найзууд нь шүүхтэр ингээд орж ирсэн юм байна. За хиний талаас, Бишинбаевийн талаас болохоор аав нь бас хурж ирсэн, ээж нь бас хурж ирсэн тийм үү? Тий. За аав нь болохоор ингээд хүүхдээ бас өмөрөх шинжтэй. Би одоо ингээд хүүдээ санаа зовж байна гэдэг. Тэ юу ч яриад байгаа юм тийм бидтэй. Хүүн амьд ингээд шүүхийн тахим дотор ингээд мэлтийгээ сужаа штэ. А тэгтэл эхнэр нь өнгөрчөөд ээж аав нь ингээд ах нь шүүхурал дээр ирээ сужахад хүүгээ одоо өрөвдчихин ч юм уу те, би одоо хүүдээ санаа зовж ин гэж ярьж байгаа нь амар утгагүй байгаа байхгүй юу. Буруу бол ингээд буруугаа хүлээгээд юу гэдгийг те хийсэн хэрэгтэй гимшижина ч гэдэг юм уу. Зүгээр тийм зүгээр яриа өгөхөн өгөхөөс бүр зүгээр хүнчний харамсахараа нэг бас тарай марай нөр болдгоо штэ. Тийм ч юм байхгүй заяа. Тэгэхээр ингээд бүр үнэхээр ингээд юм шийтцэн эцэг гэхээрээ бүр ингээд нийтэрээ шийтцэн хүмүүс юм уу. Тэр өнгөөлөгчтөн ч гэсэн тодорхой юм гогцоотой юм гогдож болно шүү дээ. Тэгэхгүй ямар ч утгагүй юм энэ дээр байн байн ярсэн сэдвээ байн байн тавтаж яриад нь гэхээр бүр ингээд ямар ч юу байхгүй юм шүү. Өмгөөлөх ингээд үнэхээр бүр ингээд хүчгүй байгаад байгаа юм шүү. Тийм, өмгөөлөгч өмгөөллийнх нь юу гэх юм. Одоо юу ч ярилцлага өгөхгүй айгүй хаалттай байгаад байгаа байхгүй юу? Аа. Эднэр нэг бол утсан дээр нь маш их энэ бол тэгтээ зөвхөн миний бодол шүү. Утсан дээр нь маш их ноотой юм байгаа. Тэгээ яаж хийж аргалж байгаад хин нэг утас руу дөхөж очиод эсвэл ямар нэгэн программистаар яадаг ч юм дээр утсыг бүр блоклоод устгах ч юм уу те. Тэр янз бүрийн арга бодох гээд ингээд цаг нөхцөөгөөд байгаад ийж болно. Яагаад гэвэл тэрний талд эрх мэдлэлтэй танилын хүрээ байгаа. Тэгэд жахад мөнгөтэй. Тийм. Гэхдээ нөгөө талд нь арт иргэд байгаа. Арт иргэд бол ерөөсөө энэ хүнийг шийтгэхгүй бол яагаад гэвэл гол нь бол цаана энэ хоёр яаж амьдарч ирсэн нь ерөөсөө огт хамаагүй. За яг ингэ жоохон сэтгэлийн үг гэж ярих юм бол би одоо эрэгтэй хүн те. За мэдээж тусгай бэлтгэл хийдгүү хэр баргийн эмэгтэй хүнийг бол аваа шийтгэх юм уу нэг тийм чадвар байх байхгүй юу? Энд чи эрэгтэй хүн болох нь тийм чадвар байгаа гэж үзэхэд зүгээр энэ логикоор чи зүгээр эргээ хараа явчих чадахгүй байгаа юм уу гэдэг асуудал над миний таргад үүсэж байгаа байхгүй юу? Тэгэхээр зодоод алдсан факт юм чинь мэдгүй алдсан биш, тэр чинь баг хідэн цаг зовоож зодсон болохоор энэ хүн суух ёстой гэдэг арт иргэдийн бодол нь миний хувьд л зүг байгаа байхгүй юу? Тэр чинь гимгүү биш. Одоо санамсаргүй хүнийг тоглоомор 20 давхраас түлхээд алдсан гэдэг юм бол би хэн ч итгэхгүй шүү дээ. Албаар түлхсэн гэхдээ тоглоом байсан юм аа. Үхчихнэ гэж бодоогүй. Яг тэрнтэй адилхан байгаа даахгүй юу? Миний ойлгосноор бол ингэсэн. Айгүй их зодчоод тэгээд ингээд сонин дуу гаргаадсан гэсэн шүү дээ. Тэгтэн яг хөө ингээл оо жохон ууцсан тэнгүүтэ ингээл баг баашлж байгаа байд. За тэгээл урд нь задуулчлаасан юм чин гингүүтэ. Энд чин тэгээд өөр VIP өрөө л ороод. Тэгээ нөө үйл мөйлэд удаа ингээд үргэлжлээ явцсан штэ. Тэг ер нь бол ингээд үхчихнэ гэж бол угаасаа бодоогүй заяо. Ер нь. Нэг л өмгөөлөх юм байна. Тэр нь бол ингээд зодоод би алч энэ хүнийг алчнаа гэж юрсө бодоогүй зодцсон. А тэгсэн чинь нас барцсан гэдгийг нь мэдснийхээ дараа тэгээ дахиад нөгөө нэг үеэлтэйлээд өөр хүүхэн ингээд аваа дээр ижлэхэн бихтэй ижлэхэн юм юутай хүүхэн аваа дээр гэж яагаад тэгээд тийм хүүхэн авчраад бүр ингээд хувц хунарын тэр чигт нь одоо тэгээд хідэн цагийн бүр дараа гэж тодорч өөрөө нөгөө жоохон согтуу шарч марцсан явж байгаа учраас унтцсан байгаа заяа нэг хэсэг VIP өрөөнд нь. Яг тэр процесс нь ийм байгаа. Салтанаад тэр хоёр чин шөнийн 2 цагт баауд ороод маргалдаад явах гэж үзээд тэг чадаагүй. Тэг буцаага орсон тэр хоёр. Тэвэн гутлаа өглөө үүрээр 7 цагт явах гэж үзсэн. Одоо салтанаатын бие нь муу байсан ч гэсэн тийм амар муу биш байсан баахгүй 7 цаг. Тэг явах гэж байгаа тэр хоёр боржоор мөргөд машинтаа зогсцсан. Гэтэл тэр одоо Land Cruiser-тэй гэхэлэр ямар боржоор мөргөд зогсож байгааг би бас сайн мэдэхгүй юм л та. Тийм өндөр манай талбай дээр идэх шиг тийм өндөр том том юм байсан юм бах та. Land Cruiser чин тэгэд тэрийг бол баг мөргөд дээр нь гарч. За ямар ч гэсэн хамгаалагчтай тэгэнгууд нөгөө захирал нь нөгөө Баяжанов гэдэг захирал гэх юм одоо ерөнхий менежер залууга штэ. Тэр нь дэлхүүрийг нь авчгаа машин суулгаа таксийн суулгаа явуулаа гэсэн чинь нөгөө хэр нь буцаага орцсон байхгүй. Тэгээ 8 цагийн үед
Баяжанов руу ахиж залгаад Чи үрээдрээ. Баяжанов руу ахиад нэг туслахын залгаад салтанатын хувцнууд нь байхгүй байх шиг нэ би хувц авчрах уу гэж за тгий гэж зөвшөөрөл өгөөд 10 цагт өгч яхад Баяжанов ажил руугаа явах цагт өгч яхад нь Бишмбаев залган гутлаа чи одоо хурд үрээдрээ гэд хэлсэн байгаа. Тэгээд Бишмбаев дээр ирээд тэгсэн чинь Бишмбаев ингээд чи намайг ингээд салтанатыг аваад гарахад туслаачаа гэд тэгж хэлсэн. Тэгээд яг тэр хэсэгт нь тэр VIP өрөөнд камер тийш хаалга руу н хараагүй. Тэгээд дотроо ямар ч камер байхгүй байхгүй. Тэр хоорондоо ярилцаад чи надаа хоёр альчуур одоо нэг юм бүтээлэг аваад ирээ. Тэгээд хаалга хаацсан. Одоо өөрхийнхэн яриагаан шүү. Яг болсон процесс биш. Одоо Баяжановы хамсаатан гэдэг хэрэгтэн гэр татагдсан байгаа хүний яг өнөөдрийн яриагаар. Хоёр одоо дэвсгэр давууг авчираад ясан чи намайг ингээд салтанатыг ингээд авч гарахад туслаачаа гэд. Тэгэд орсон чи салтанат ингээд сууж исэн. Тэгэд чэж нүцхэн дээгүүрийн юм нөгөө хар пиджактэй. Одоо нэг бичлэгэн дээр нэг күрчг шиг пиджак шиг юм ингээд нөмрүүлээд хаяад байгаа тэрний юм шиг байгаа. Тэгээд чэж нүцхэн болохоор ер нь бол салтанатын зүг рүү би хараагүй. Энэ бол ёс суртахууны хувьд бол маш буруу. Одоо нүцхэн багт нь хараагүй л гэж байгаа юм шүү дээ. Тийм, мусульман талаасаа ч гэсэн, тэгээд нүхр нь хажууд нь байгаа талаас нь ч гэсэн гэр бүлтэй хүний хувьд ч гэсэн би тэгэж болохгүй гэж би ерөөс нүүрлөө хараагүй. Тэгээд бид хоёр талаас нь сугатж авахад салтанат ерөөс явах боломжгүй. Гэхдээ толгоёо ингэж үргэсөө. Тэгэд өргөхдөө миний гарнаас маш хүчтэй ингээ батсан. Тэг би бол тэр үед бол амьд байсан, зүгээр байсан гэдэгт бол огт эргэлзэхгүй байсан. Гэхдээ явж чадахгүй байхлаар буцаагаа твтүүлээд Баяжановыг заа чи явж бит хоёр ингээ жоохон унтаахыг гээд тэгэд үлдсэн гэж байгаа. Одоо сүулт бодох нэ гэж байгаа хгүй Баяжанов. Тэгж батсан мэн намайг авраач гэж надад сигнал өгсөн байж болох юм а би үнэхээр ойлгоогүй байж болох юм гэж байгаа хгүй. Тэгээ би тэрүнд маш их харамсаж байна. Би энэ хоёрын нөгөө байнгын хоорондоо зодтолтдог байсан нь энгийн үзэгдэл болтлоо тийм их нөгөө дадал болсон ба шүү дээ. Тийм байс учраас би ерөөсө бодоогүй. Тэгээд Бишмбаев ч өөрө дарган те гар ор бүгдийн захирдаг. Тийм, тэгээ тэр нүг тэр ресторанын чинь тэр ч ихтэй амар айдаг. Ерөөсө юу ч хилдэггүй, ойрлонгууд нь ерөөс ингэ чив чимэг болчдөг гэж байгаа. Тэгэд 11 цаг үед тэр процесс нь дуусаад 1:30 үед тэр гар утастай процесс нь явсан ба. Тэр нь фитнес клуб руу очин готлоо эйрплейн дээр тавьчаарэ гэдээ хэлээд яагаад гэсэн чинь брадер нь ингэж амар юу яд юм аа. Дүг хаана явчихна гэж хараад ит юм аа. Тэгэхээр энэ чи юм юм болцсон гэж мэдгэдэггүй тулд гэдэг ухааны юм ярьцгаахгүй. Хөрхид бол ах нь байнга ингэж яад юм ин тийм санаа зовоод. Айгу ойрхон ялангуяа тэр Анара гэдэг эмэгтэй туслах гэсэн шүү дээ тий. Тэр нь бас юм elder brother-тай юм байна л да. Тэгсэн чинь өөрийнхөө brother-ыгаа магтаал гэл манайх юм гоё бит өөр байнга юм ойрхон байдаг. Тэгэд чи ч гэсэн ахтайгаа юм гоё харилцаатайгаараа би нёгийн хаард юм төшөг болж ингээд амьдрах чинь их гоё шүмөө шүү гэд ярьдаг байсан гэж байгаа. Тэгэд нөгөө нэг Бишмбаев Вик Баяжанов Баяжанов гэдэг нь яг хүмүүс ингэж бэ гэдэг хэлээр мэдэхгүй бах төрчих бах те. Баяжанов гэдэг нь нөгөө үеэлнэ. Сайдын тушаалт ингэ алб хаажсэн бас ерөнхийлөгчөд туслах хүлээ те. Тийм. Тим хүн болохлээр тэнэг хүн бишээ. Тэг янз бүр юм болсон бол хүнийг ингэ зүгээр өхүүлчихгүй гэдэг тим бодол сүлд надаа байнга байсан гэдэг аахгүй. Тэгээд 1:30 үед тэгж явж исэн чинь утсыг аваад явж хахад нь за зэ герт нь утсыг авчиж байгаагээд тэг герт нь утсыг авчиж гэж хахад нь ахиж залгаад чи аспирин эднэр аваад ир гэд хэлсэн байгаа. Тэгэд аспирин эднэрийн хуртаа аваад ир гэхлээр нь герт нь засвар хийж исэн хүндээ утсыг нөгөө буцаагаад явахдаа аспирин эднэрийн авч оруулж өгөөд буцаа гараад ирсэн байгаа. Одоо нөө випрулон. Тэгэд тэрнээс төд удлахгүй одоо нөгөө хамранд ингээ үнэртүүлдэг эцэлви спирт эднэрэд шүү дээ тийм сэргээдэг үү сэргээдэг ахиж дуудан гутлаа чи тим спирт аваад иргээд тэгэхэд Баяжанов анх удаа нэг юм биш болчихжээ гэж бодсон байгаа хгүй. Тэгээ Баяжанов тэгж бодоод өөрөө таньдаг одоо их үрсэн юм чи гэх юм уу их нялхсан юм биш одоо ээж хүүхдүүдийн ингээд үздэг тим эмч найз руугаа залгсан чи
түргэн дуудаа. Одоо ийм сонио амьсгалж байгаа энэ дэргээ хэлсэн чи түргэн дуудаа гэд. Тэгэд нөгөө Бишинбаев дээр очоод түргэн дуудах хэрэгтэй юм шиг нөө би таньдаг хүнээсээ ярьсан гэсэн асуулаа гэсэн чи чиний хэрэгт битээ оролцоо гэн гутлаа уцаа аваад зүм бэлгч рүү залгаад. Хин бэ нөгөө хин чинь Бишинбаев чинь үү? Улаан зүм бэлгч байгаа. Өө бэлгтэн юм яа. Тэгээд салтанат энтертэй холбогдсон юм шиг цурхаа мурхаа зүм бэлэг сонирхт юм ба шүү. Тэгээд зүм бэлэгтэн руугаа залхаад ингээд сонио амьсгалаад ингээд тасралтгүй унтаад байна гэд хэлсэн чинь наад хүн чинь зүгээр унтж байгаа мэй гэд нөгөө зүм бэлэгтэн хэлсэн. Үзээд одоо тэр зайнаас үзээд чуул наваа мэдчихэж тээ би зүм бэлэгтэн гэхлээр ер нь жоохон тийм сайхан ханддаггүй хүн те. Итгэдэггүй юу? Тэ итгэдэггүй. Би ер нь атеист. Тэгтээ яг юм амт толсон юм дээр итгэдэг байж болно мэдээж болно. Тэгтээ зүгээр хамгийн энгийн логик нь бол шууд бүгдийг ашиглах ёстой байхгүй юу? Зүм бэлэгтэн эмч руугаа бүгд нь залгах. Хамгийн эмч руугаа дууд. Тэгээд дараа нь зүм бэлэгчтэй хайртай бол тэр лүүгээ залгах үү гэдэг. Йоо ямар. Тэсвэл тэрний юм муухай бити итг гэдэг байгаа юм биш. Гэхдээ бүх боломжийг ашиглах ёстой байхгүй юу? Тийш дээ. Үгүй ээ. Тэгээд залгаа тайвширсан байна. Тэ наа чи зүгээр унтчихна гингүүт нь зүгээр яна айн насанд нь аюулгүй л гэсэн биз дээ. Оо ямар. Тэгэд тэр зүм бэлэгтнийхээ яриаг нь ч хүртэл одоо Байжанов. Байжанов сонссон. Байжанов өөрөө хэлж байгаа байхгүй юу? Би нэрнгээсээ одоо ингээд гимшиж байна. Би маш их талаас нь бодсон, би маш их буруу ойлголттой явсан юм бол зөндөө байна. Энэ хоёр байнг ингэжсэн нь миний одоо энд хандах хандлагыг ингээд одоо бүр ингээд эргүү болгочихжээ. Тийм үү? Тэгээд би тэрүүндээ маш их хуучилт хүсэж байна гэх тэгээд ярьж байгаа байхгүй. Тэгээд өнөөдрийн яриан дээр бол Бишинбаевын өмгөөлөл тал бол ерөөс олигтой юм асууж чадахгүй байгаа. Яг тэл тэр хүн бүх процессыг мэдээд байгаа байхгүй. Тийм, яг л хажууд нь байсан хүн шүү дээ, тийм. Ерөөсө тэнд хамгийн ойр байсан гэвэл за камер байна. За тэгээд үеэл нь байна. Тэгэд нөгөө хоёр байна. Тэл өөр хүн байгаагүй шүү. Тэгээд доктор нь байсан ажилчдын тэр хэсгийг ярихаа мартчих. 1:30 үед нөгөө гар утасны асуудал гарч байхад бүх одоо нөгөө ажилчт нь цугалсан байгаа шүү дээ. Тэгэхэд ажилчтаа тараагаагүйгээд Бишинбаев уурлсан байгаа. Дараа нь 4 цагийн үед бичлэгүүдийг устгах гэж нөгөө security эднэрт нь хэлүүлсэн шүү дээ. Тэгээ Баяжанов ч сүртэй юм болцсон гэж бодохгүй байгаа шүү дээ. Энэ хоёр тэгэл гараа авчихна тий. Тэгсэн чинь Бишинбаев уурлж байгааг нь Баяжановын хувьд бол маш их логиктэй байгаад зөвхөн бүх юм нь. Яагаад вэ гэвэл өөрөө ингээд олны танил хүн тий. Олны танил хүн болохлээрэ ингээд хүмүүст харагдахыг хүсэхгүй байнаа. Тэгээ энэ ресторанынхаа орлого нь энтэй шууд холбоотой болохоор энэ хаа гэвэл хаая. No problem тий. Бичлэг устгах гэдэг нь хүртэл надад бол логиктой байсан. Яагаад гэвэл энэ сошиал дээр тарчихвээ гэж айж байгаа юм байна. Надаар өмнө бичлэг устгуулж байсан нөгөө байрныхан цонх мохор хувц мууч дээр тэр хоёр яг 3 сарын өмнө ч лөө бас бүх юм болсон юм байна. Тэгээд тэр бичлэгээ устгуулсан юм байна. Тэгээд одоо л тэр нөгөө сөөхөн ч юм уу юун ч юм дээр тэгтээ юун дээр ярихтай бол захирлан л гэж яриад байгаа. Мэдүүлгэн дээр үгүйсгэхэд байгаа. Магадгүй тэр нь ажил дээр нь асуудал болдог гэж магадгүй. Тэ? Чи ийм бичлэг устгахчд юм биштэй камер бла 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 тэ. Тэгэд үгүйсгэхэд байгаа. Тэхэс бол тухайн үед бол болсон. Тэ одоо бичлэг устгах нь гэхэд надад бол логиктэй байсан. Тэгэд та нар хамсаатан хүн утсаар ингээ хүн рүү залгаад та нар бичлэг нь устгахаа гэж хэлэх үү? Эсвэл өөрөө ингээ та нар бүгдээрээ яв яв гэж хаад өөрөө орж устгах уу тэ? Би юу ч мдээгүй. Би энэ бүх юм өхөл рүү дагуулна гэж юу ч бодоогүй. Гэтэ миний хайхрамжгүй хандсан зүйл нь тодорхой хэмжээний одоо аврах боломжийг би байх байсан гэдгээ би хүлэн зөвшөөрч гэнэ үү? Харамсалтай нь би тэрийг хийгээгүй гэд өнөөдөр хэлж байгаа. Гэтэ яг үннээл ярьсан мэн. Тийм. Тэгэд биш юм. Тэний хэлдгээр болоо гэхдээ л ярьсан мэн. Тийм. Тэгээ Баяжанов ч биш Бишинбаев ч одоо нөгөө нэг алуурч юм те. Баяжановыг маш их дарамтлсан яг одоо энэ шүүхийн процесс үед. Бусад үед бол угаасаа дарангуулагч зан зөндөө гаргадаг байсан гэж байгаа байхгүй. Тэгээ шүүхтэр бол та нар ийм хүнийг дүгнэж ингэж ярьж болохгүй шүүхийн процесс үед. Учир нь гэвэл нөгөө 12 гишүүн байгаа шүү дээ. Чөлөөт гишүүн гэдэг юм уу дүгнэлт гаргах гишүүн. Тийм тэр чинь нууник юу шүү дээ төлөөлөгчд иргэний төлөө. Тийм тэр төлөөлөгчдөд нөлөөлч нөө. Тэгэхээр битиг хинийг чи юм муу
сайн гэж одоо дүгнээ. Чамтай яаж хандснаа чи ярьж болно. Тэгвэл энэ бол угаасаа ингэж хүн амьтантай хэрэлдэж явдаг юм. Тийм бол ярьж болохгүй. Тэгж яриад тэгэд тимэти надтай хандахтаа бол үүрчвээ, шүнчвээ хизээч над руу залгаад энийг хий гэж хийн. Хийх ёстой. Хийхгүй бол надад бол маш хэцүүгээр тусдаг байсан. Тийм хэрцгий хүн гэд хэлчих жоохгүй. Миний хувьд бол хэрцгийгээд үйлэн үү? Тийм. Яа. Тэр бүр холын хамаатан юм билээ шүү дээ. Бүр тийм ойрынч биш. Тийм яг касн касн л гэдсэн л да. Гэтэ ер нь бол яг хамаатан нь бол мөн гар доор нь ажиллах үедээ ажилчдаг тийм л хүн юм биш үү? Тэгэд яа. Гэтэ энэ бол нэг камерт суусан юм байна хоёулаа. Төнгөд бүх үгийн зааж өгөөд ингэж хэлвэл алай шүү малай шүүгээ бүгднийг нь ярьсан юм би. Тэгэд 3 дахь өдөр нь Байжанов ч Бишимбаевас салгаж суулгаж өгөөч ээ. Намаг ингээд дарамтлаад байгаа гэд өөрө гомдол гаргаад тэгээд тусна. Тэрнээс гадна ийм байгаа байхгүй. Бишимбаев ч ингээд энэ нь л ингээд хэрцгий хүн гэдгийг үеэл нь хилчиж байгаа шүү дээ. Тэгэнгүүт энэ хүн бас яагаад ингэж хэлэх болсны нэг шалтгаан нь салтанат гэдэг эмгтэйг бас энэ хүн чинь аягүй сайн мэдж байгаа шүү дээ. Сайн мэддэг ингээд хизээдээ инээдэгтэй хизээдээ ингээд эрэг байдаг. Тэгээд энэ хүн хэрцгий болохоор энэ хүний ингээд буруу байсан гэдгийг нь угаасаа мэддэг байсан болоод шүүхурал дээр юу ярих уу юу ярихгүй юу гэдгийг ч гэсэн мэдж байгаа. Гэхдээ тэр болгоныг нь амар гойвлохгүй яг тухайн өдрийн процессыг бол үнэхээр яг л ярьсан байна. Яг дис дараалтаа ярьсан. Тийм байна. Тэгээд 4 цагаас 6 цагийн хооронд салтанаад яг нэг тал руугаа харцсан хөвдчихсэн. Одоо дээш хараа хөвдчихсэн. Тэгээд тэр хооронд нь өрөөлөн 3 удаа шагаасан. Яагаад гэвэл Бишимбаев нөгөө хүүхэн мөхөнтэй уулзсан болсон гэд хажуутал өрөнд нь орцдог чи салтанатыг харж байгаагаар гээд. Тэгээ тэр хооронд нь чи юу ч бодоогүй юм гэсэн чинь одоо нүцгэн байгаа штэ тэр чинь. Тэгээд би зүгээр босно уу үгүй юу гэж шалгаж ийсэн. Түүнээс шиг ингээд ирүүлэн үс харуулэн үгэж шалгаагүй юм байна тийм үү. Тэрнээс гадна би ингэж одоодсан байхгүй юу. Тухайн ресторан чи ажиллаж байгаа штэ. Тэгээ ажиллаж байгаа мөртлөө дотор нь яагаад өөр үйлчлүүлэгч байхгүйсэн гэж бодоодсан байхгүй юу. Тэгэл өөр хүмүүс ингээд сонсон штэ. Тэгсэн чинь тэр чинь болохоор бүр шөнөөс нөгөө хаахаас өөр хүртэл болцсон учраас хүмүүс ингээд дотор нь байхгүй юм тийм үү? Хүмүүс байсан хүмүүсийнхэн гэрчээр мэдүүлсэн мэдүүлэг нь гэхдээ орилж хашхраал зүгээр явж исэн тийм мэдүүлэг байхгүй юу? Тэгээ нөгөө тэр чинь караоке энэ төр өсөн шүү дээ бас. Тэр чинь ууж иж байгаа хүмүүс үгээс байх шүү дээ. Тийм. Гаргаж ирж зодсон юм уу мөн бол тэр үед нь бол хүмүүс нь хараагүй юм байхгүй тийм. Тэгээ. Тэгвэл энэ одоо хойлоо цаа одоо 11-нд бичиж байгаа 13 цацагдах гэхээр чинь шүүхурлал нь алдуусаг байгаа. Нэр энэ дэр нэг давхар нэг юм нэмэд хэлчихэ. Аамир их худлаа мэдээлэл өвчлээ TikTok-оор. Би TikTok-ыг яагаад ингэ худлаа мэдээлэл цацдгийг мэдсэн гэсэн чинь яг 11-нд буюу өнөөдөр Jackie Chan нас орсон гэсэн мэдээлэл бүр аамир их хүн шеэрлээ, аамир их хүн лайк энэ дэр дарсан бахар би бүр ёй. Тэгэд бүр сандраад заастай нөгөө CNN байна уу, өстө хамаг YouTube байна уу, юу вэ? Хамгийн чухал мэдээллийн хэрэгслэр орсон чи ямар ч тийм мэдээлэл واخгүй. Тэг ингээд худлаа мэдээлэл амирч цэцэгдэад идэг. Тэг хүмүүс тэр олгонд нэг итгэцдэг. Тэгэнгүүтээ сайн нөгөө нэг би community дээр ингээд юу яс авахгүй юу? Одоо энэ салтанат гэдэг юмхтэй хэргийн талаар ингээд ярих гэж байна гэдгсэн чинь нэг сонсогч маань одоо нөгөө буруу мэдээлэл авсан учраас юу шүүх хурлын шийдвэр гарсан юм ээ бүх насаар нь ингээд хойрох ял авчижээ гэсэн тийм мэдээ бичдээс авахгүй. Тэгэхээр тэр бол угаасаа худлаа шүү. Шүүх хурд нь угаасаа still going тий. Тэгэхээр худлаа мэдээлэлд битээ итгээрээ би тэгээд ямар ч гэсэн энэ дугаар дээр бол 2 дахь дугаар part 2 энэ гэж бол ерөөсө хийхгүй. Зүгээр мэдээлэл цэцгэх юм бол Reels маягаар оруулах магадгүй. Яагаад гэх юм бол дугаар бэлдэх гэдэг маань асар их цаг хугацаа зардаг. Одоо жишээлбэл өнөөдөр би ингээд зочио авчирч байгаа юм гэсэн илүү дэлгэрэнгүй үнэн мэдээлэл авахын тулд яг шүүхурлын процессыг нь бас Русланаар ингээд яриулаад байгаа гэдгийг бас та нар зөөр хүлээж аваарай. Тэгээ шүүхурлын процессыг яриад байгаа нь худлаа гэж бол байхгүй. Хүн худлаа тэгж ярьж исэн л гэж ярихгүй бол яг л бодит болж байгаа юмыг л хойлоо ингээд яриад байгаа шүү дээ. Тий, шүүх хурлын процессэнд маш олон цаг болд юм билээ. Би бол нээлттэй. Нөгөө кинон дээр шиг л юм бодод байгаа шүү дээ. Хордон болол тус тас гэж басчдаг. Тэгсэн чинь ер нь бол зайлм их айгүй их ярд юм бэ. Худал үн мэдгэтгэ болтол ярддаг те. Тэгээ би нэг хэсэг нэрэ чин залуугийн ярьж байгаа нь бас нэг талаас утгатай ч юм шиг их нэр нь тийм байв л гэж би бас бодсон л тоо. Тэгтээ Бишимбаев ч өөрөө улс төрч байсан хүн тийм үү? Тий. Тэгэхээр тарих угаахад бол маш чадвартай байсан. Тарих угаах нэгдүгээр чадвартай, хоёрт ярианы чадвар маш сайн гэж байгаа байхгүй. Тэгээ энэ Бишимбаев чинь зүгээр нэг бакалавр төгсөөл ингээл явцсан биш. Энэ чинь одоо нөгөө Джордж Вашингтон сурч исэн. Тэгээд
мэдлэгийн хувьд бол айгүй мэдлэгтэй залуу юм билээ. За тий харахад нэг тийм хүүтэн цэрэт хүн бол бас биш байсан. Тий айгүй юм зүв төрхтэй тий. За тэгээд хүнийг ингээд зүв төрхтэй юм нуруулдаг хүн юм яриад зогсоход бол нэг хүн итгэхгүй байхын аргагүй ийм хүн байгаад ээж таардаг тий. Тэ нэг юм одоо ямар ч та хэцүү юм бэ? Ямар ч гэсэн шүүх хурлын процессыг бол би ерөнхийд нь бол ойлголоо. Эхний өдрийн эхний хэдэн өдрийнх бол бас нэлээд хүнд яасан баха. Айгүй хөцөлттэй байсан. Нэг өдрийн бичлэгийг баг хэдэн сая хүн үзчих үнцсэн тий. Ер нь тэгээд хараа нөө шүүх хурлын процесс ч одоо ингээл чи одоо эхний өдрийнхийг дараагийн өдрийнхийг энэ төр үзэхэд ч 9 цаг тэгэл 6 цаг маань гал амар олон цаг байгаа. Тэгмэд бежна за завсарлал гингүүтээ завсарлал алуулчихдаг зү. Тэнгүүтээ ингээ зүгээр л нэг юм хоос юм харуулаад ингээ байлгачихдаг. Тэг хүмүүс тэрийн нэстэл хүлээж лээдэг. Тэгэд нэг ийм ямар ч зэ хэрэг вэ? Хойлоо одоо ямар ч гэсэн жоохон фактууд руу ороод тэ өнөөдрийнхөө дугаарыг өндөрлөе гэж би бодож байна. Надаа бол хамгийн зүгээр үнэ санагдсан зүйл нь юу вэ гэхээр хүмүүсийн ярьж байгаа зүйлд нь бүгд нь яг бүгдээрээ амлалтгал та тий. Тангараг үүрэгдэг тий. Гэхдээ тэр үнэн биш юмыг тангараг өрөвчгдлэр үний юм шиг болохын тулд заримдаа хийж байгаа шүү дээ. Тийм учраас би яг юм зүгээр процессд нь айгүй анхаарч бодоод байгаа. Одоо юу гэдэг яг дайсан биш юм чин заавал хүнийг алах шаардлага ерөөсөө огт байхгүй байхгүй. Мэдхгүй цаана ямар процесс яваад ямар хэрүүл уралтай юм. Гэхдээ тэр хүмүүс хоорондоо зүгээр л харилцаа болчих боломжтой байхгүй. Харамсалтай нь бүх нийгэмд зөвхөн Монголд биш бүх нийгэмд ихнэр нөхөр гэр доторх асуудлаа гарахгүй гэж хичээх ч юм уу хүнээс ичээд салахгүй байх ч юм уу те хүүхдүүдээ бодоо салахгүй маш олон шалтгаан шалтгаан аль аль нь байгаад байдаг тэр бүх асуудлыг үүсгэж байгаа шалтгаан шалтгаан хүн алах шалтгаан шалтгаан биш байхгүй тэгэхээр энэ бол цэвэр шууд аллаг биш гэхдээ энэ аллагын маш том үндэслэлтэй аллаг байхгүй юу? Одоо тийм амир гимтэл учруулчаад имлэг рүү авч явахгүй байх нь аллагын нэг хэлбэр мөн бах. Зүгээр санаандгүй юу гэвэл яг нөгөө миний санаандгүй гэдэг ойлголтоос гараа авчиж байгаа байхгүй юу? Зодсон болохоос шээ алчна гэж л бодоогүй байх л да. Тийм. Тэгэхээр тэр чинь нэг удаагийн ч юм уу таван цохилт биш байхгүй юу? Тийм удаа дараагийн л юм хэрэгэл. Тэгэд хөөх юм энэ салтанат гэдэг эмгтэй чи яг 10 жилийн өмнө а юу яаж исэн найзыгаа гэр бүлийн хүчрхийллээ салгаж исэн юм байна л да. Тэгсэн чи өөрөө ингээд оо дараа нь ингээд юу яаж байгаа хэвгүй. Гэр бүлийн хүчрхийллийн хохирогч болоод ингээд амаа алдсан. Тэгээ тийм факт исэн. Тэгээ го фактуудыг нь би болохоор нөгөө Пакистаны нэг эмэгтэй англиар ингээд ярьсан байсан дээр нь ярьсан байснаас нь би бол хагас ус бас жишээ авсан маа. Зарим нь бас ингээд зөрүүтэй ээж магадгүй гэж бодоод би яг зөвхөн ингээд нэг Америк хүн ч юм уу задлж ярьсан тиймэрхүү юм ийм бол үгүй сонсоогүй. Зүгээр яг ингээд Казахстаны хүмүүс ч Казахстан гэхдээ казакаар ярьдаг гэсэн юм байхгүй тдий. Оросоор дундаа яриадсан тийм бүх нэвтрүүлэг нь. Үгүй юу хоёр дахь яг юу хэлнэ вэ? Тийм тэд нар ч одоо бүгд билингвл лээ тийм ба штэ. Гэтэ өөрсдийнхөө казак хэлээр одоо украинчууд ч гэлээхгүй Украин хэл байгаа гэхдээ оросоор ярьдаг ч юм уу. Тийм чөлөөтэй ярьдаг. Гэтэ шүүх хурл бол дандаа оросоор явж байгаа тийм. А я хот энэ казак хэлээс нь орчуулж өгж байгаа орчуулагч нар бэлэн байгаа. Аа. Зарим нь бас казак хэлээр өнөөдөр нөгөө өөрийнхөө санаагаа зөв илэрхийлж чадахгүй байгаа тэр биш юм байж бишээ. Байжанов. Байжанов анзаа. Санаагаа зөв илэрхийлж чадахгүй байгаа үед бол орчуулагчийн тусламж авч байгаа байхгүй. Аа, тэр чинь нөгөөг бас нөгөө шүүх хурал дээр мэдүүлэг өгч байгаа учраас. Тийм, зөв үнэн зөв байх ёстой учраас. Тийм. Юу н болж өгвөл орсоор ярьдаг юм шиг байгаа. Тийм билээ. Ихэнх нь тэд мэдээд одоо казакийн тийм одоо Казахстаны телевиз центр ч гэсэн дандаа орсоор ярьсан тийм мэдээнд гараадсан. Тэгэд энэ хэрэг дээр нэг бас нэг гарсан одоо бүр ингээд уур хөрмөр исэн юм юу гэхээр ингээд хэрэг гарснаас хойш заа юу. Салтанатыг ингээд нөхрөө одоо араар нь тавиад ингээд баригдсан болохоор зодуулсан гэж амар их шуум тарсан. Тэгээд зарим дээр нь болохоор ингээд салтанатыг бол жирэмсэн байсан гэсэн тийм одоо худал ташаа мэдээлэл цацагдсан байсан ч гэсэн одоо гэр бүлийнх нь бол энэ мэдээллийг ирс ингээд хязаасан байгаа. Тэгээ одоо хэлэхдээ ингээд манай ингээд охин бол яг үнэхээр ингээд нөхртөө айгүй юм. Тэгтээ нэг ингээд бодсон юм нь юу гэхээр үнэхээр хайртай л байсан юм билээ энэ хүүхэн. Өчнөө салах гэж үзсэн. Тэгтээ яг нөгөөдх нь ингээд бас гуугаал говшаал яваад исэн л та. Гэхдээ нийлээд байгаа нэг шалтгаан нь юу гэсэн амар хайртай байсан энэ хүн. Тэр нь ингээд хамгийн гол юм нь болцсон юм болоо. Хүний сэтгэл чи яач ч болохгүй шүү дээ. Харин бид нэр гол нь мэдхгүй байгаад байна л та тий.
яг хин буруутын юунд чимдээ хамаагүй юм дууртал гэрээсээ явчдаг бол нөхөр нь амар сайн хайртай байгаад араас нь гуугалгүй ингээд засрилтаа би чамааг ойлгоно ойлгоно ч юм уу. Бид нар яг дунд нь байгааг болохоор би яг тийм дүгнэлт гаргахаа сайжин л та. Тэгээд яг ийм мэдээлэл яагаад ингээд муухайгаа гэхлээр одоо бүр ингээд хүндлэнгийн бид нар сонсох төртл амар эвгүй сонсогдож байгаа. Тэгээд охноо алдсан тэр одоо эцэг их хоёр за тэгээд тэр одоо ах нь тий тэднэрт бүр ямар тусах хүмүүс ингэж яриад хахаар ерөөсө тийм биш юм ингээд дэвэргээд тэгэд би энэний ард угаасаа мотор ажиллаж байгаа гэж бодож байна. Бас тийм баг. Нөгөө сонгуулийн шиг тий сонгуулийн сурчлагаа шиг за шар мас явсан тий хар мэдээл цацаараа гингүүт цацдаг тий мас угаасаа байгаа мөнгө төлөө цацж байгаа тий мас угаасаа байгаа энийг бол угусгүй гэхтээ яагаад ингээд эцэг ихийн ботсонгүй яагаад танил талын ботсонгүй улам ингээд хэцүү байгаа дээр нь утарч байгаа дээр нь бүр ингээд нэмээд дэвслээд байгаа юм шиг тий хэцүү санагцсан яг нийгэм ийм юу байгаад байна л да амархан юмд автах чадвартай Тэгэд хар мэдээ ч юм уу сайхан мэдээний харт нь илүү дуртай. Ер нь ямар ч нэг сонирхлыг нь татаад байдаг учраас тийм. Одоо жишээ нь би жишээлбэл хизээч улс төрд орохгүй л дээ. Гэхдээ би Монголын улс төрд орох боломжтой бараг байхгүй байхгүй. Би хичнээн зөв юм яриа зөв юм хийх гэж хичээгээд нэмэр байхгүй. Намайг Орсын юу тагнуул юм уу тэгж хэлвэл хүмүүс ойныг сонгохгүй гэж сонгохойл чинь тийм. Тэрүнтэй адилхан ямар нэгэн зүйлд хүмүүс мэдээлэлд одоо нөө нийтийг даахтай биш шалгадаг байх нь илүү чухал байгаа даахгүй. Тэгээ би яг үнэндээ гертэнд ингээд орж яа энэ нөхөр нь ч бас арид эндүү юм а гэдэг харааг болохоор одоо яг альнийхэн буруу гэдгийг мэдхгүй. Гэхдээ би ганц ойлгож байгаа буруу нь бол ийм юмд хүрэх шаардлагагүй гэдэг нь үнэн байхгүй. Тэгэхээр буруутай. Тэгээд хиний салтанат юм болохоор нөгөө дотны найз эмгтээчүүд нь болохоор бас нөгөө саяны гарсан энэ шар мэдээллүүдийг нь бол бүгдээрингээ нцаагаад за тэгээд одоо нөгөө гимт этгээдийн санаатай одоо явуулга байж бас магадгүй гэж хардж байгаагаа илэрхийлсэн бэлээ. Тэгээд салтанатын ах нь бол хэлэхдээ бидний эцэг их дүү бит хоёрыг одоо бүх талаараа дэмжиж одоо хамгийн сайн сайхан бүхнийг өгөхийг хичээж исэн хүмүүс байгаа. Бидний одоо ирээдүйн амьдралд ч гэсэн бүхэл зүйлсээ зориулсан. Тэд өөрсдийн бизнесээ эрхэлж намайг одоо Америк явуулж, харин дүүг маань одоо Англи руу сургуульд ч гэсэн явуулж өгсөн. Ингэж бид одоо өөр өөрсдийн зам мөрөө хөөж, шударгаар ажиллаж хөдөлмөрлөх одоо замыг сонгосон. Гэр бүлийн хүрээнд ч гэсэн бид одоо би бинийхээ шийдвэрийг хүндэтгэж, үнэхээр одоо хэрэгтэй үед нь хувийн асуудалд нь тусалж, зөвлөлтөхөд одоо хизээд бэлэн байдаг байсан гэж бол ярьсан бэлээ. Тэр ахыхын нөө мэдүүлэг нь бол амар өрөвдөлтөө шүү. Би бүр сонсоод ингээд нэрнгэсэл очиад нүгүүдгийн алайчмар санагддаг. Тэр хамгийн энгийн факт нь бараг нөхөр нь эхнэрээсээ за хэр баргийн нөхөр нь эхнэрээсээ хоёр дахин том бийтэй гэж харагддаг шүү дээ. Ер нь хамаагүй том. Тэгэл ах нь өүлэл ийм том бийж чи тийм жижигхэн эмэгтэйг яаж ингэж чадваа мадваа гэж өүлэл. Тэгээд Бишмбаевч нь болохоор хувийн мэдээлэл гэсэн чинь 2009-2010 онуудад тухайн үеийн одоо Казахстаны ерөнхийлөгч байсан нөгөө Назарбаев биш тээ. Тэрний туслах хийж исэн юм байна. За тэгээ эдийн засаг хөгжлийн амны сайд гэсэн албан тушаал дээр болохоор 2019 оны 5 сараас 19 оны 12 сар хүртэл ингээд зөвхөн 7 сар л уг нь ажилласан юм байна. Гэхдээ яг тэгээд нөгөө экс министр гэдгээр явчих штеп. За тэгээд 2017 оны 1 сарын 10-нд юу их хэмжээний одоо авилгын хэрэгээр шүүхэд дуудагдаад 18 оны 3 сард нь бол шүүхээс 10 жилийн одоо ял авсан мөртлөө 19 оны 9 сарын 25-нд нь буюу одоо яг жил хагасын дараа нь бол суллагцсан. Тэгснээр тэрийг болохоор ингээд тэнсэнгээр суллагцсан гэж шүүхээс бол мэдгдсэн юм байна. Тэгээ зарим мэдээлэлдээр болохоор нөгөө авилга биш. Ажиллажсэн компаниасаа 3 сая доллар завшсан гэж бас ярьд юм билээ. Тэрэнд нь ингээд бүр 22 хүн бас нэр холбогдсон. Тэгээ ялмал авч исэн гэл. Тэгээ янз бүрийн ингээд мэдээлэл холилдсон. Тэгтээ ихэнхдэр нь бол яг corruption гэсэн мэлээ. Авилгаар ингээд шоронд орж исэн гэдгийгсэн мэлээ. Тэгээд урдны амьдралаас болохоор 4 хүүхэдтэй эхний эхнэрээсээ 3 тэгээ 2 дахь эхнэрээсээ бол 1 хүүхэдтэй. За тэгээд амиа алдсан салтанатыг бол 23 оны 11 сарын 11-ний өдөр оршуулж одоо салах ёс гүйтгэсэн. А царай нугасаа ингээд нөгөө тарих толгой нүүр ам амар гимтдсэн баа штэ. Дээрээс нь болохоор нөгөө задлан шинжилгээ тий. Тийм болохоор ингээд царайг нь бол ингээд ил гаргалгүй одоо авсанд нь хийж оршуулсан гэсэн бэлээ. Ээж нь тэгээд бүр ингээд охноо одоо сүлийн удаа хараад ятач нэг ч ихсэн ингээд өмсөж чадаагүй ингээд оршуулсан гэд өөрөө бас ярьж исэн. Тэгээд бас
одоо охиныхоо болчны дэргэд нь бүр ингээд орой алт суугаад ерөөсөө ингээд холдож явж чадахгүй бүр амар уйлаад бүх зүйлийг ингээд өөрчилж чадахгүй энэ бүхэнтэйгээ нүүр тулж амьдрахаас өөр сонголт үлдээгүй гэд аав нь бас ярьсан билээ. Тэгэхээр амар агаад. Шүүх хурлын процессд нь яг энэ талигачийн цогцтой холбоотой бүх бичлэг яг бичлэгэн дээр гарсан хальт ингээд нүүрнийхэн яг тод хэсэг биш үү? Бүгднгийн ерөн хаалттайгаар үзэж байгаа. Харлуулаад уу? Эсвэл blurred уу? Blurred ч юм уу эсвэл ингээд ерөөс интернетээр тавихгүй тулд ерөөс яг ямар зүйл болж байгааг. Ягаад гэвэл зүүн талынхын нүд нь аягнаас гараад бүлтэрсэн. Тэгэд аягныхын доод хэсэг нь цуурсан юм уу? Бүр яг тиймэр нь оршуулхаас өөр аргагүй. Ягаад гэвэл буцаад хийх ингээд нэг өөрөөс юм шүү. Тийм. Тэгэд тэр бүхэн нь ингээд яг ингээд засаад зас чадахгүй байгаа учраас ээжт нь харуулаагүй. Тийм, нүрийн нүрсө гаргаагүй. Харуулаагүй тийм. Амар болцсон гэд. Тэр ч бас нөгөө застд штэ тий. Тэр штэ нөгөө засах боломжгүй бодож мудж байгаа тэгээд яцчих штэ. Яана. Тийм байсан. Тэгээд одоо нөгөө хинчэн болохоор хөрх юм зурхаач байсан гэд түрүүн ярьжсэн штэ хүмүүст ингээд наталч артыг нь уншиж өгдөг гэд. Тэгээд айгүй олон үйлчлүүлэгчтэй байсан юм байна. Хүмүүс айгүй хүлчлүүлдэг. Тэгээд тэргүүрээс ингээд хангалттай мөнгө олдог. Тэгээд яг Монгол мөнгөөр одоо хэдээр уншдаг тэр нь л мэдэхгүй тенгегийн хэд нь мэдэхгүй. Тэгтээ 50 мянга байж байгаа дараа 80 мянган тенге өгсөн. Тэгэхээр нөгөө үйлчлүүлэгч бол айгүй ханддаг хүн айгүй хөтэй байсан. Тэгээд уусан нөгөө Казахстан ч 20 сая хүн амтай юм байна шүү дээ. Тэгэхээр чин Монголоос бүр 7 дахин их тэгэнгүүтээ газар нутгийн хувьд гэсэн чи баг 2 дахин их юм билэн шүү дээ Монголоос. Тэгээд энэ шүүх хурлын хамгийн гол анхаарах зүйл нь бол энгийн гэр бүлийн асуудал гэхээс илүүтэйгээр эрх мэдэлтэй хүмүүсийг шүүхтгэлээр яг ямар зүйл болох вэ гэдгийг ингээ харуулж байгаа давлгааг ихлүүлэх боломжтой зүйл нь баггүй. Тэгэхээр зөвхөн гэр бүлийн асуудалтай биш ямар нэгэн хэрэг тарьсан эрх мэдэлтэнгүүд X эрх мэдэлтэнгүүд одоо мултрах боломжгүй болох давлгааны эхлэл гэж үзэж байгаа. Тийм, маш том өөрчлөлт гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Казахстан ингэж амар дэмжээд явах тий. Насаар нь суулгах тийм сонирхол маш өндөртэй байгаа. Тийм, сонирхол маш өндөртөөс гадна ер нь бол магадлал ч ихсэн маш өндөртэй байгаа. Тийм. Тэгэд эн чинь нөгөө Жорж Вашингтоны их сургуульд тэтгэлгээр ингээд мэрэгчлээ дэвшлүүлсэн гэдсэн шүү дээ. Тэгээ яг бакалавр бол Казахстан төгссөн. Тэгээд Америкт төгс сурч төгсч ирээд эхлээ банкнд ажиллаж байгаа. Тэгээд дараа нь бол улс төрлөө орсон. Мэдлэг боловсралтай, ярих чадвар сайтай. Тэгээд айгүй их тийм амбицтай л хүн гэж бол тодорхойлсон мөлий. За тэгээд урд нь нөгөө авч исэн 10 жилийн ял дээр нэмээд мэдээж дахиж төрийн албанд ажиллах уг нь бол ерөөсөөр ирэхгүй болсон. Бас тэгээд шоронгоос одоо гарч ирснийхээ дараа бол нөгөө хоёр дахь эхнэрээсээ салсан юм байна. Тэгээд амир их зохицуултай ажил хийд юм шүү, тий. Тэг ер нь бол угаасаа айгүй олон төрлийн бизнест охшууд үрээд тэ тэр олгондоо ингээд оролцоод явдаг байсан гэж аахгүй одоо нөө сайхны хүртэлчтэй баригтаас өмнө хүртэл. Тэ энэ хоёр ингээд ер нь бол ингээд анх ер нь танилцаа удаачгүй сүү тавхт нь бүх зүйл ингээд хитрхи одоо амар тийм раш гэдэг байгаа аахгүй амар хурдан ингээд өрнөд baina. Танилцаал ингээд 4 сарын дараа суун муун гэхэрч амар хурдан мэт 2 сарын дараа сүү тавьсан гэсэн. 6 сар танилцаад 9 сард гэрлэх болцсон ч үгүй нэг тийм яа. Тийм ямар ч зүг яг 4 сарын дараа хормын олсон гэл аим хурдан сүгэ тавиал. Тэгээ гэрээх нь бол яг энэ хүнийг бол ингээ сайн танихгүй урд нь ингээ улс төрийн том хүн байсан гэдгийг нь бол мэддэг ч гэсэн хувь хүн нь ямар хүн бэ гэдгийг бол ерөөсөө мэддэггүй байж байгаа л ингээ охин суухалцсан гэж байгаа юм. За тэгээ нэг ийм болсон явдлыг нь бас ярьж үгээ заяа. За ингээд юу яасан юм л та. Эднэр ингээ бөөндөө нөгөө зулсарын баяр бас тэмдэглэх гээд Christmas Eve тэмдэглэх гээд заяа. Тэгээ Квандикинд бол ингээ бөөндөө цугларсан юм байна. Салтанатын одоо ээж аав нь ах нь асаа нөгөө эхнэрээ дагуулад ингээ хүрээд ирсэн. Тэгээ ах нь эрэгтэй бол ингээ дүүдээ энэ тэ хүмүүст ингээ бэлгтээ ирсэн юм л та. Тэгсэн чинь салтанат болохоор нөгөө одоо эхнэрт нь ч юм уу тэ ахт нь ерөөсө бэлэг бэлдээгүй байсан байж тараад тэгээд нөгөө Квандикин авч саяхан авч өгсөн нэг үнэртэй усыг ингээ эхнэрт нь өгөөд ингээд чамд ингээд оо нэг Christmas gift болоход энийг өгч гинөө гэж тэгсэн чинь тэрнээс нь болоод бүр ингээд гэрт нь бөө их хэрүүлсэн гэж байна. Тэг ингээд гэрийнх нь ингээд байгаад байгаа шүү дээ. Тэгсэн чинь чи яхалаараа миний авч өгсөн өнөртэй усыг ингээд хүнд өгтий. Чи миний авч өгсөн юмыг дахиж ингээд цааш нь дамжуулж оо бэлгэлдэх хинбэ энэ төргээд. Тэг энэс болоод ингээд бүр амар ингээд бөө хэрүүл болоо заяа. Тэг уур амьсгал нь ингээд тэр чигтээ өөрчлөгдөв. Тэгээд мэдээж салтанат бол амар ингээд эвгүй байдалд орж байгаа шүү дээ. Тэг бусдын ч гэсэн бас ингээд
амар эвгүй байдалд орж байгаа штэ. Тэгээ энэ оройн цогцлолт ингээд тарсны дараа тухайн тэр хоёрын ингээд бүр хэрүүл нь бүр амар ингээд хүндрээд тэг маш том юм аргаан басан гэж аахгүй. Тэгээд бас нэг юм байсан Бишенбаевын ээж үштэ. Тэр нь болохоор нэг хотхонд амьдрд юм байна. Нэг хотхны нэг байшингийн одоо доотлолт нь ээж нь байдаг, дээдлэлт нь одоо Бишенбаев байд юм л да. Ээж нь болохоор ингээл яг хуу байн одоо тхнийг Бишенбаевыг ингээл ажилдаа явцсан хагуурна. Ууса тэгэл бэр дээр орж ирэн штэ. Тэгэл юм яриад хамт дэлгүр мэлгүр хийсэл тэ ингэж явж мохот нь бас Бишенбаев нэг удаа ууралсан гэсэн. Байн гэрлөө орж ирээд гिचмгээд одоо ээжтэй ингээд уралж ээжтэйгээ хүртэл ингээд хэрүүл хийжсэн талаар нь бас ингээд одоо нөгөө одоо ойр тойрны хүмүүс мэдсэн л байгаа байхгүй. Тэгээ ээж нь болохоор ингээд салтанатыг чи одоо юу гэсэн ажил хийх хэрэггүй ингээд өөрийгөө сайхан одоо ингээд гой байлгаал ингээд гойчих годоол ингээд гэртээ байжээ. Бүх зүйлд ингээд санаа зовох хэрэггүй. Одоо нөхөрчөө ингээд бүгдийг нь зохицуулчнаа. Яг одоо шүүх хурлын процессыг ингээд хараад штэ. Бүх хэрүүл нь А талаас нь одоо салтанат талаас те дандаа ийм хардлт маш их хэмжээний хардлт явдаг байсан гэдэг утгаар өмгөөлж байгаа байхгүй юу? А нөгөө Бишенбаевын өмгөөлөгчд нь эсрэгээр нь салтанат амир их хартай байсан гэд тэгэд юу гэдэг нэг ийм найрамдчаад хүмүүс ч угаасаа нэг сэтгэл нь тнийгэл нэг хайртай дуртай гэдгээ ярихад тэр бүхний одоо Бишенбаевын талайх нь надад хайртай дуртай намайг уучлаарай гэж бичсэн байгаа зүгээр та нар тэрийг уншсан уу тийм л байсан шүү дээ би чатгаараа л хичээдэг байсан гэд нэг тэгж яриад байгаа байхгүй. Гэхдээ хүний эмоц ч өөрөө эвгүй байхгүй юу те амар хэцүү байхдаа уурлна амар сайхан байхдаа уурладаг байсан юм дээр үртэл уурлах өлчдөг те. Тэгэхээр тэрүүгээр нь хүмүүсийг дүгнүүлэх гээд байгаад байгаа нь Бишенбаевын тал нь арга байхгүй ингээд өмгөөлөх арга байхгүй болсон байгаа нь ингээд харагдаад байгаа надад. Тийм бүр ингээд мухурталт орсон тий. Тийм. Тэгээд юу чиний нүвэний юм уу дахин давтаж яриадсан гэдэг дээр шууд би мэдчихэж байгаа. Зэднэр хугаас аргагүй л юм да. Тэг өмгөөлье гэсэн чи дөрөөлөх юм байхгүй болсон. Би бүр ингээд YouTube дээр хит хитэн чаналууд байгаа байхгүй ингээд мэдээлэл нь гаргаад байгаа. Тэрийг яг нэг лайвын үзүүлээд байгаа. Тэг эсвэл дараа нь дүгнэлт хийж байгаа ч юм уу өөр өмгөөлөгчөөс ингээд асууж ярьж байгаа юмнуудын ингээд сонсохлоор би энэ бичлэгийг давтаж үзэж байгаа юм болоо гэж боттол давтаж яриад байгаа байхгүй юу? Тэггүй эн чинь сая 4 цагийн өмнө орсон бичлэг биш үү? Яга өчигдөр юмыг би сонсоод байгаа юм гээд тэгээд би бүр гайхаад исэн чинь дараа нь шүүхэн тэгж байгаа байхгүй юу? Та нар наад сүүлийн 3 хоног нэг л юм ярьлаа. Одоо тэнгууд үгүй бид нэр энтэй холбоотой юм ярих гэж чинь гүнгууд тэгвэл нэг бол асуулт асуу. Тэгэхээс бол битэд өгнөөлт гаргаад ээ. Яг тэгвэл гэрчээс шүүхийн процессыг ингээд хүмүүс яг харах юм бол айгүй кино шиг биш байгаа байхгүй юу? Ойлгомжтой шүү дээ. Ягаад энэ хүн ингээд чимээгүй болчихвоо гэнгүүт маргааш нь тэрүүн дээр нь дөрүүлж юм ярих ч юм уу те. Одоо тухайн үедээ буруу юм ярьчихгүй хүн шиг маргааш оройн одоо гурван өмгөөлөгч нь хоорондоо ярилцаад а энэ дээр нь ингээд ярьчих яа. Өнөөдөр эднэр ингээд хэлсэн шүү гэдэг нэг тийм асуудал байгаа байхгүй юу? Төнгүүд одоо Бишенбаевын талынх нь юу ч ойлгохгүй Бишенбаев нь ч ойлгохгүй юм ярихгүй болохоор тэрүүн дээр нь дөрүүлэх юмгүй байхын тулд нэг л юм яриад байгаа байхгүй. Тэгээд нөгөө талынхаа шинэ юм оруулж ирэл шинэ юм ярингууд аа наадах чи ингэ хэлчихэ гээд төлөвлөгөө гаргаад маргааш нэг хор найруулад байгаа байхгүй. Ер нь бол аргагүй л. Ер нь сунгаад байгаа. Тийм байна. Процессыг нь улам сунгаал нэг тунгаарлцсан болголоо юм л даа. Тийм тэрнийхэн цаана нөгөө утасныхан пиник хэлэхгүй байгаад байгаа хгүй. Тэр зэгтээ айгу сони эн тээ. Казахстаны хувьд тэгвэл сони л юм. Харин мэдхгүй ямар утастай мэдхгүй л дээ. За iPhone гэж хэллээ л дээ. Тэгэхээр нөгөө өөрийнх нь мэдээлэлээ хүнд өгж хагаад lost my iPhone гэдгээ идэвхжүүлж хагаад одоо нөгөө erase хийчихдээ шүү дээ. Бүгдийг нь устгаж болдог ч юм уу. Тэгж мих гээд хүлээгээ суужиж болно. Юу ч байж болно. Тэгээ утсыг асаачвал тэр нь шууд ингэдэг идвчих юм уу те одоо утсан цэнэггүй сууж байгаа гэж бодъё л та те тэгэхээр нэг цаана нэг зал байгаа л ингээд сунгаад байгаа бах тэгээ өөртөө ч гэсэн бид нэр хилэх юмтэй тэгтээ нилэн сүүл рүүгээ хилнэ гэж гүрийг л байгаад байгаа байхгүй тэгээ энэ ч өөрийн бүх болсон процессыг амьдралаа ярих тухайн өдрийн процессыг ярих одоо Бишенбаевын хувьд одоо жишээлбэл өнөөдөр Байжанов ярьчихж байгаа штэ тэр нь ингээд би ярья гэх юм бол бүх шүүх хурал дээр яригдчихсэн юм их зогсоогоод тэр гэрчийг ингэж сонсдсан байл та.
Баяжановыг заавал сонсох ёстой юм байна. Мэдүүлэг өгё гэж ахтан тий. Төнгөд Бишинбаев ерөөс мэдүүлэг өгье гэж хэлэхгүй бол тэгээд асуудаг юм байна. Бүр тэгээ эцсийн дүгнэлт гарахаас өмнө ингээд танд хэлэх үгүй нү гэж нөгөөтгэнд яриул ярина. Тэгэхээр тэрүүнд нь хүрчихгүйхэн шиг тэгсэн мөртлөө дүгнэлтийг гаргаулчихгүйхэн шиг ингээд сунгаад яваад байгаа юм. Тийм ээ, тойруулаад ч юм шиг тий. Айгуу ядаргаат юм л би бүр фүү. 3 цаг үзээ ганцхан юмны талаар ярьж байгаа юм шиг нөгөөтгэн ямар ч утгагүй юм дээр зурлаа л энэ. Тэгвэл бас тактик хэрэгжилж байгаа гэхтээ тий. Би тактик гэж бодож байгаа. Тэгээд тэр 3 өмгөөлөгч нь л үнэхээр энийг яриаха болио гэсэн багт нь тэрийг яриа л байна. Төрүн чи нөгөө ярьжсэн шүү дээ нөгөө ах нь юу яасан гэд дүүгээсээ нэг мессеж хүлээж авсан гэд. Тэгсэн чи тэр нь болохоор ингээд 23 оны хавар гэж байгаа байхгүй. Тэгэнгүүт 2 юм уу 3 сар толчсон. Салтанатын ах нь ингээд орой ажиллаад тарчаад уцаа харсан чи дүүгээс нь ингээд бахан дуудлага ирсэн. Тэгээ бас ингээд мессеж үлдээсэн байсныг нь олж харсан. Тэгээ тэрэн дээр нь болохоор салтанат ингээд өөрийнхөө зураг ахтаа явуулаад ингэ нүүр аманд бүр аимшигтай хөхрөө зодуулсан тийм зураг гэсэн баахгүй. Тэгээ сандраад буцаа залгасан чи уцаа юрсан аваагүй. Тэгэхээр нь Бишинбаев руу залгаад ингэ юу болоод байгааг асуучихсан чи ингэ манад хүрээ дээрээ зүгээр ингэ 50 одоо эр хүмүүс шиг хоорондоо ярилцгийг гэж хэлсэн юм аа. Дэжид дөрөв хэлжээс чи нөгөө хоорондоо зодтолсон гээд очиод нөгөө дүүг өмөрөл угаасаа л зодтолтой шттэ. Тэгээ оцсон чин болохоор нөгөө дүү нь бол гэрте байгаагүй гэсэн тэгээд Бишинбаев хэлэхдээ чи одоо ингээ бидний амьдралд ингээ оролцох хэрэггүй. Салтанат бол одоо миний ихнэр. Энэ бол бидний амьдрал. Бид ингээ асуудлаа өөртөө шийднэ. Одоо чи ингээ бит санаа зовох хэрэггүй. Гэт ингээж ярилцаад тэгээ хоорондоо юу нь бол зодтолтойны удаа салж исэн. Уг нь бол ингээ бас авах нь ямар нэг юм болохоос өмнө аврах гэж бас үдсэн байгаа байхгүй те. Би ингээ бэдэ шүү артна гэдгийг бас үзүүлэх гэж хичээсэн байгаа байхгүй. Тэгээ ахын салтанатыг хайгаад нөх хадам ээжийнх нь гэрлүүн очие гэ тэнд байж магадгүй оцсон ч дүү нь бол бэж исэн. Тэгээ хадам ээж нь бол өөр хот руу тухайн үед явцсан. Тэгээ салтанат гэрт нь яг байж таарад. Тэгээд тэр өдөр ингээ явуулсан зураг нь бол яг тэр өдрийн ингээ нөө зодуулсан зургнууд нь бол биш байсан. Урд нь зодуулсан үеийнх нь зургаа ингээ өөрөө авцсан байж таарсан юм билээ. Тэгээд нүднийх нь хөвгөрлт нь ингээ арай ингээ гайгүй болоод ингээ идэгжсэнийг одоо ах нь тэр үед бол харсан гэж ярьсан. Тэгээд дүүдээ болохоор ингээ чи энэ хүнээс ингээ салсан дээрээ ийм дарангуулгчтай амьдраад угаасаа хэрэггүй читээ давхар бас сэтгэл зүйчдэр ингээд очих хэрэгтэй гэж хэлсэн чинь салтанаа болохоор ингээд урдныхаасаа бүр ингээд шал өөр хүн болсон юм шиг тэр нь болохоор юм одоо маш сул дорой заяо баг ингээд сүнсэн зайлцсан юм шиг бүр амар сонин болоод сонин болцсон тэгээд би ингээд ерөөсө сэтгэл зүйчдэр очихгүй би нөхөртөө ингээд ярилцаад асуудлаа шийдцэн ахиж юр нь бол иймэрхүү зүйлс болохгүй гэж ярилцсан бити санаа заврэ гэж ахтай хэлсэн гэж байна. Тэгээ ах нь ингээд чамайг одоо гэж чамайг их ингээд гэр бүл одоо эцэг их чинь тий бас одоо ахчин гэд би байна одоо хизээч чамайг хүрээд ирсэн одоо тосоод авна гэж хэлж бүр ингээд гуйсан ч гэсэн салтанаад өөрөө ингээд зөвшөөрөөгүй нөхөртөөгөө үлдгээр шийдсэн ма. Тэгээ ингээд энхүү шийдвэр нь үндсэндээ бол хамгийн том алдаа байсныг таанч харамсалтай нь лайлал нь угаасаа мдээгүй. Тэгээ найс нар нь ч гэсэн бол салтанаатыг айгүй хятгаж исэн юм билээ. Тэр өөрөө хэлэхтэй болохоор ингээд би ингээд жирэмслээд хүүхдтэй болчих юм бол бидний төлөө одоо тэр хүн ингээд өөрчлөгдөн гэж би бол амар их найдаж байна. Тэгээд ингээд найз нэрийгээ та нар ч гэсэн одоо миний амьдралд ингээд бити оролцооч хитрхи хувийн юмлан манд бити ороч бит хоёр ингээд хоорондоо ярилцаад ойлголцох уу бас бэдэ юм аа энэ гэж хэлсэн байгаа байхгүй. Тэгээ энэ бүхнээс нь ингээд харахаар энэ юмхтээ нэг одоо муухагаар хэлэхэд ингээд өхлөө ирж байгаа юм шиг үлдээ гэсэн шийдвэр гаргасан ч гэсэн яалтчгүй бол Бишинбаевт амар хайртай байсан байгаа байхгүй. Салж ингээд юрсөө төвтөхгүй түнэсээш эхний одоо юу гэдгийг цохилтоор эхний харигслалаар эхний доромжлолоор хүн явсан бол тэр нь магадгүй ингээд амьдралыг нь аварч уух нь болох байсан байгаа байхгүй. Яг уу зүгээр юм эмхтэй юм чихээр харилдаг гэдэг шүү дээ. Тэгэл сайхан амаараа гой гой юм амлалал. Тий нөгөөтх нь одоо сонгуулийн сурчлахаа шиг амлалцсан юм шүү дээ хөрх юм. Тэгэд за мэдгүй л дээ гэхдээ нэг удаа гар хүрлээ. За окей. Үнэхээр амар юм болоод эрэгтэн ч эмэгтэн ч ингээ уура барьж дийлэхгүй нөгөөтхөндөө гар хүрлээ тий. Тэгээ нөгөөтх нь дийлэгч вэ дийлэхгүй ч хариу зөгсөн зөхоогүй. За тэр нь бол өөр процесс ах. За окей. Энэ нь бол нэг удаа. Хоёр дахь удаа бол байх боломжгүй гэж амлж амлж байгаа хоёр дахь нь болвол гурав дахь нь болж л таараа. Дөрөв дахь нь болж л таараа тий. Тэгэхээр хүнд боломж өгж ийна. Би энэ хүнд хайртай, энэ надад хайртай гэж мянга бодсон ч гэсэн тэрэнд ч гэсэн химжээ хязгаар байгаа байхгүй. Яг нь нэгийг бол би зөвшөөрмөргүй байнал та. Гэхдээ ямар ч асуудал байт юм бүү мэд. За нэг боллоо гэж үү. Хоёр дахь нь болоход бол ер нь явчих хэрэгтэй байхгүй.
зүгээр ингээд дуусгаж чаддаг байх хэрэгтэй. Гэхдээ хүний нөгөө сэтгэлийг ерөөсөө өөрчилж ганц хүн ганц өөрчилж болдгүй юм чи хүний сэтгэл гэдэг юм гэж яригддээ шүү дээ. Тэгэд хөрх юм нь одоо энэ салтанатыг чи нөгөө нэг эхлээ задуулаад тахтаа хэлсэн шүү дээ. Тэгт нь бол ээж аваадаа хэлээгүй байгаа байхгүй ингээд одоо дүүг ингээд зодоод наа гэж хэлээгүй. Тэгээд дараагийн удаа дахиад нэг зодсон чинь тэрийг нь бол ингээд ээж аав нь бол олоод мэдсэн. Тэг ингээд амар хэцүү амьдарч байгааг нь мэдчихэд тухайн үед л яалтчгүй ингээд нуугаад тэ санаан завчна гэдэг ч юм уу тгээ яваадсан байхгүй. А тэгээд тэр үед ингээд нөгөө мэдсэн баа шүү дээ. Тэх үедээ салтанат чи ээж аав хоёр дээр очисан юм ээ. Ээж аав нь өөр хотод амьдардаг. Тэгээ очсон байсан чи араас нь нөгөө нэг төхрөн жайжганч очоод тэгээ дахиж гуйж говшаад заяа. Тэгээ буцаагаад одоо нөгөө юу лу Астаналаа авчирсан байгаа байхгүй. Тэгээ ер нь бол энэ дээр ингээд харж хахад тухайн үед ахрууга явуулж исэн зураг энтер нь бол маш зүү одоо алхан байсан. Салтанатын хувьд одоо жишээлэн шүүх хурал дээр тухайн зураг нь бол хэрэг болж байгаа байхгүй. Энэ бол ингээд хөдөлшгүй нотдох баримтаа өөрийнх нь авсан селфи байгаамаа гэх те. Дараа нь ингээд өөрийнх нь гэмт хэрэгт энэ ашиглагдана гэдгийг зөв тооцоолсон ба. Тэгээ энэ дээр болохоо юу гэж хэлмээр байна вэ гэвэл гэр бүлийн хүч чигэл бүх улсад байдаг, манай улсад ч ихсэн байдаг. Ямарваа нэг юм болоод хөхрөөд нэцраад аа гэхдээ зүгээр нэг хөхрсөн юм их те. Энэ одоо хутлаагаасаа манай нөхөр цогсон цотсон гэж зургийг нь ухгүй яг үнэхээр ингээд хүчрхэл үйлцсэн бол ядаж эхлээд аудио бичих хэрэгтэй. Тэгээд дараад нь зургаар баримтжуулах хэрэгтэй. А угаасаа ингээд хүн зодтолтож хахад утсаа гаргаж ирээд бичлэг хийгээ зөксөд нь гэдэг бол байхгүй. А гэлс гаргаж ирээд аудио дарж бас амжиж магадгүй зарим тохиолдолд те. Тийм бол аудио бичээд дараад нь заавал ингээд зургаар баримтжуулж агараа. Тэгхгүй ингээд оо манайхаа харин ингээл жоохон уурл би ярина ингээм амар уурл болсон юм ач гэдэг юм уу те. Ингээ өршөөгөө яваад идэг. Тэгхгүй яг одоо аимшигтэй зүйл болохоос өмнө энийг баталгаажуулж авахгүй бол нөгөө хөхөрсөн алга болчдөг. Шарлал ногоор л алга болчд нь хөхөрсөн юм чинь. Тэгээ тэрэн шиг ингэж бити байгаар яг энэ жишээн дээр харахад бол ийм баримт гэдэг зүйл дараад нь өөрийг чинь ингээд аврах хамгийн том хүчин зүйл болно шүү. Тэгхгүй зүгээр хүний ярьсан хэрэгээр шүүх хурал угаасаа дүгнэлт гарахгүй. Би тэгсэн ахгүй юу тэгсэн чинь намайг алгатцсан гэдэг дээр аа за алгатцсан нь үний юм байна гэсэн тийм ямар ч шийдвэр гарахгүй. Тэгээд бас энэ дээр нэмж хэлэхэд ийм нэг асуудал байгаа ахгүй юу? Ахийнхан буруу гэж би юу ч харахгүй байгаа. Ягаад тэгвэл яг би өөрөө бас ах ингээ миний дүүнэр ингээ нөхөр хүүхэд мөхөдтэй болж байгаа. Зүгээр би төсөөлөд үзлээ л тэг гэр бүлтэй асуудалтай байлаа гэж бодоход би очоод зогсоох хүч надад байсан ч гэсэн би зогсоох уу гэж бодхолоо. Дүүнэрийн амьдралын шийдчихвээ хүүхдүүдийнхээ ирээдүйд нь бас нэг нөхрийн хөөгөө явуулдаг гэрлүүн явуулдаг ч юм уу те өнчрөөд үлдчихвээ гэдэг айц төрх юм байна. Тэгэхээр өөртөө шийдэх нь айгүй чухал байд юм байна. Одоо гэр бүл нь тэгсэнгүү, ингэсэнгүү гэж дараа нь буруутгах юм гэхээс илүүтэйгээр өөрөө шийдэх ёстой байд юм байна. Өөрөө сэтгэл шулуудаад одоо юу гэдэг үлгэрийн кино үзэж болно, үлгэр шиг сайхан амьдрна гэж бодсон юм чинь ахиж амьдралд чинь гарч ирэхгүй гэдэг юм байхгүй. Тийм биз дээ. Инстаграмаар орж байгаа хосуудын зураг болгоны цаанд бас ямар нэг юм бэдэ шүү гэж юу юм бол тийм амар гой хандлагатай юм биш үү? Гэтэл яг нь ер нь тийм учраас жоохон хэрэлдэл салаа гүйчих гээд байгаа юм биш. Тэр ч бас нэг цуг амьдарч би нэгийнхэн сул талд нь ингэж хүлэн зөвшөөрч сурах ч юм уу тийм янз бүрийн гэр бүлийн амьдралын нэг юу байгаа шүү дээ. Ухаан байгаа шүү дээ. Тэр нь байх хэрэгтэй мэдээж. Гэхдээ өөртөө хамаагүй эрэгтэй ч вэ эмэгтэй ч вэ токсик харилцаанд амьдрах заавал шаардлага байхгүй. Энэ хүн бол заавал амьдралын чинь цорын ганц хүн биш. Тэгээ одоо статистик би нэг статистик уншаад бүр гайхчихсан байхгүй юу. Гэр бүлийн хүчирхийлт эмэгтэй хүнээс илүү эрэгтэй хүн нүхдэг гэхлээр нь би бүр маш их гайхчихсан байхгүй юу. Юу гэсэн үү эрчүүд нь зодоо алчдаг юм гэсэн чинь үгүй юм бэ. Яадаг вэ гэсэн чинь эрчүүд нь хүчтэй гэдгийг мэдчихэж байгаа болохоор нудрагаараа ингээд хөллөрөө ингэ зодолт тийм байл та. Эмэгтэй хүн зүхтааж явж байгаа хутга барайд ихэнхтэй хутгалж алт юм байна. Тэгээ тэрийгэ дараад нь би хамгаалсан. Би хамгаалсан. Яг мөнч вэж болно бичвэж болно. Тэгээ яагаад өөрөө очиод алсан мэдэхгүй тий. Гэтэ яг статистикаар бол эрэгтэй нь илүү хөх тийм байна гэр бүлийн хүчирхийлэл. Хизээний хаанх статистик юм. Нэг сая 23 оны статистик юм байна. Америк нэг судлаачин гаргасан. Тэгтээд яг тэр дэлхийн нүггүй мэдгүй. Аа би бас нүг юуны дугаарын төгсгөлт нь Казахстаны одоо гэр бүлийн хүчирхийллийн статистикийг бас ярьж өгнө. Аа тэгээд
хин болохоор ингээд Бишинбаяа болохоор ингээд эхнэрээ заяа өөрөөсөө ингээд юу гэсэн холдуулах дургуй заяа. Одоо түрүүн нөгөө хоёлын ярьж байсан шүү дээ ингээд хүмүүстэй уулзуулдаггүй, найз нартай нь юу гэсэн уулзуулдаггүй гэж байгаа юм. Тэнгүүтээ эрэхтэй үйлчлүүлэгч юу гэсэн авахулдаггүй. Тэнгүүтээ одоо ингээд офлайн уулзалт болыг ингээд нөхрөөсөө заавал асуудаг ч гэдэг юм. Тэнгүүд ингээд өөрөөсөө юу гэсэн холдуулах дургуй байгаас тээ. Тэгсэн мөртлөө ингээд байрч авч зодоод идэг заяа. Тэхэр одоо юу гэсэн үү? Яг ямар төрлийн хүн гэсэн үү? Сайкопат нь бол угаасаа сайкопат. Хин ч харсан. Тим ертөнцийн төв гэж өөрийгөө боддог. Миний төлөө бүх юм байх хэвээр намайг гэдэг дэлхий тойрч хэрэгжэж гэнэ гэж боддог байгаад байгаа байхгүй юу? Яг үгүй. Ингээд ингэдэм байл та. Чи ингээд зарим үед ингээд гараал эмхтэжүүд чи ингээд октод ороо уулзаал юм яриа суух үе бэ штэ. Тэнгүүд чи тэд нартай юу ярьдээ? Наттай юм ярь. Ингээд чи наттай байжгаад хоёлаа юм ярий гэж мэгдэг заяа. Тэгээ энэ нь бол угаасаа ингэдэг нөө найс нар мэдчихэж штт ингэдэг яг юу ярьж байгааг эмгэтэж чи хоорондоо бүх юм аа л ярьж штт тий. Тэгж ярьдаг гэж ах надтай юм яриа би чамтай ингэдэг штт бүх сэдвэр ярилцъя гэдэг. Шүүх хурал дээр Бишинбаев эсрэгээр нь ярьж байгаа байхгүй юу? Найзууд нь ирсэн бол тэр тухайн бас ярьсан л байгаа бах. Тэгээд миний энэ яриад байгаа болохоор нөгөө Казахстаны эмгэтэй англиар ярьсан юмсан болохоор яг энэ бол нөгөө Тимэт миний хэлж байгаад одоо чи яг ингээд өөдөөс ингээд хэлсэн шүү дээ тийм байсан байх гэж ярьж байна гэнгүүт би үгүй харин ч гэж эсрэгээр би найз нартайгаа очиж уулзах гэсэн бити надтай бүхэн өдөр зууралтай те чи надтай ярилцъя гэж хурж ирдэг би чам тгийл гэж хэлдэж шүү дээ гэл ингээд дандаа тгийж бит хоёр ярьдаг байсан ингээд Бишинбаев нь эсрэгээр нь яриад байгаа байхгүй үгүй наадах чинь би гэж яриад байгаа байхгүй тэг яг нас бархаасаа өмнө болохоор ингээд нөгөө нөхрөөсөө ер нь бол ингээд бараг салхаар ингээ шийтгцэн байсан гэсэн тийм мэдээлэл бас байлээ. Тэгээ тэр сална гэсэн үгнээс нь болоод амар их маргалддаг байсан. Үгүй тэр сална гэдэг нь 8 удаа салсан шүү дээ. Йоо, тэгэхэр чи юу вэ? Тэгэд 8 сард би шийдчихлээ одоо болий гэж ярьж исэн. 11 сард гадуулсан. Тэгэхээр яг одоо болно гэдэг нь болохгүй байгаад байгаа байхгүй. Тэгээ тэр нөгөө ямар ч исэн сэтгэл дотроо ингээд цэг тавих ёстой гэдгийг мэдээд исэн мэн тэн юм хтэй. Яг одоо энэ чиний ярьж байгаагаар бол үнэхээр хайртай ч юм уу нэг тийм юм байна. Тийм айгүй хэцүү юм аа энэ хүмүүсийн хайр сэтгэл айгүй хэцүү юм аа. Гэтэ одоо энэ сая амар хартай байсан гэж ярьж байгаа шүү дээ. Тэрүүн дээр эрүүл хардлт гэж юу н байхгүй. Харамтал нь окей харамталгүй явах те их тэрийг олон үнд ингэж шалтангуй нь харуулмаргүй. Энэ чи миний одоо надаа нэг юм гоё үг сонсогцсан байхгүй. Хамгийн үнэтэй чулууч нь далд байдаг байхгүй юу? Ил хэвтдэггүй байхгүй те. Тэгтэр ихнэр нь заавал гуяа гаргал одоо чэйж мэж нүцгэн гаргаж явах тэр юмхтэйг юм гоё үзэсгэлэнтэй үн цэнтэй болгоод байгаа биш. Яг хүм мэдээж гоё үзэсгэлэнтэй те. Тэгтээ үн цэнтэй болгож байгаа зүйл биш байхгүй. Тэгээ эрэгтэй хүн тэгж харамтлал it's okay ойлгож болж байгаа те. А хардлт гэдэг нь зүгээр юм амар өндөр түвшний хардлттай бүр юм ойлгохын аргагүй хардлттай хүмүүс байгаа шүү дээ. Юу гэдэг одоо гэртээ явж байгаа л зүгээр өсөө бодсон чинь чи хинт ингээ гоё хүзүүгээ харуулах гэдэг надаас өөр хүнд харуулах ёсгүй гэж зодох ч юм уу тий. Бүр өвчин шиг болцсон уу? Тий. Дэлгүүр рүү гарахдаа өсөө боочлаа гэж бодъё л та тэгүн гот тэгдэг ч юм уу тий. Тэгэд нэг би нэг юм анзаарсан заяа. Одоо энэ хоёр хүн чи ингээд нөхөр нь ингээд их нэрээ залоод алцсан хэрэг байгаа даа шүү тий. Тэгэнгүүт энэ салтанат гэдэг эмгтэй чинь ерөөсөө ингээд зөрүүлж цогтөггүй үйлдэл үзүүлдэггүй өөрөөр хэлэх юм бол зодтолтдоггүй а нөгөөх нь болохоор цохол зодоол хүснээс нь ингээд зулгаагаад идэг тэгэнгүүт буцаагаад нөгөө ингээд хүн чинь зарим нэг үед амар хүчтэй цохох юм бол инстинкт дээр гараа савах ч юм уу те тиймэрхүү үйлдэл гаргах юм уу гэхээр байхгүй тийм үйлдэл ерөөсө байхгүй яг уу тэр үнэхээр хүчгүй байсан уу дэд тиймийг бол би юу яасан энэ хоёр зодтолтдог байсан гэж ярьж байгаа хоорондоо юу тий Би бол тийм мэдээлэл юусаа аваагүй тэгэхээр би чиний ярьж байгаа чи амар үнсэлтэй байхгүй юу? Яагад гэвэл майжуулцсан, ууруулцсан тийм юм байхгүй. Имхтэй үн чинь санаатаагаар майжж байгаа биш шүү дээ. А, эргэтэй дэр нэр үүсэн шүү дээ. Тий. Аа, тийм байхгүй. Тийм, юусаа байхгүй байхгүй. Тэгтэр зүгээр л ингээл нэг гар хөрлөн хөлрүүн ингээл зогч мохонгод яадаг чи мэдгүй. Яг ингээд байж байгаагүй болохоор хутлаа ярихаас би айгүй айгаад байна. Тийм л тэгтээ нөгөө нэг би бол ингээ хариу үйлдэл юусаа үзүүлдэггүй бэсим бахтаа гэж ботсон байхгүй зодсон гэсэн юм гараад байгаа мөртлөө зодлцсон гэж юусаа яригдаагүй байхгүй юу эрэгтэй хүн эмэгтэй хүнд гар хүрэх нь маш буруу гэдгийг бүгдээр ойлгож байгаа бол бас төвчд гараа явчих чадвар байх ёстой гэдгийг ойлгох ёстой байхгүй тий өнөөдрийн хэрэг дээр тэгтээ хөөрх юм даа ирчүүдийг ингээд
Бишинбаевс болж дан эрчүүдийг бас буруудах гэсэнгүй эмгтээчүүд бас гэр бүлийн хүчирхийлэл санаатай болон санамсаргүй маш хүүлддэг. Тэр асуудал ч гэсэн бас давхар яригдах сэдвүүдийн бас нэг юм болоо гэж утсан. Гэтэл сэдвээсээ хадуураад бүр ингээд одоо эмгтээний эрхтэйгээ хүчирхийлдгийг ярья гэж өнөөдөр бол ярмааргүй байх. Түл бүр амар сонцох бах. Тэгээд энэ хэргийн үед болохоор ингээд гадаад хил дээр бусад улс ч гэсэн одоо ийм хэргийг сөхөж одоо ярилцж байгаа надад бол амар зүв санагцсан. Одоо айж эмээсэн хүчирхийлэгч их нэртэй эсвэл одоо хүчирхийлэгч нөхртэй хүмүүст бүр ийм амар том ийм тохио өгч байгаа байхгүй. Одоо үнхээр ийм юм ингээд болд юм байна. Хантахаас айгаад идэм биш үү те. Юу ихэнх нь нуучдаг харин. Тэгэд ил байгаа хилж байгаануудаар нь статистик авч байгаа штеп. Түнсэрч цаана нууц айгүй олон юм болж байгаа. Хаалганы цаана зөндөө юм болж байгаа. Тэгээ ер нь бол одоо энэ хэрэг дээр одоо гадныхан ч ихсэн одоо Казахстан улсын шүүх яаж ажиллахыг бүгд ингээ харж байгаа хүлээж байгаа. Тэгэхээр энэ хэрэг бол одоо бусад одоо хүний хүссэнчлэн хамгийн дээд ялыг авах байх гэж бол би бодсон. Бас ахад Бишинбаев чинь тэнсэн харгалзах ял гэдээ одоо хэдэн жилийн дараа чимээгүйхэн гараад ирчихвэй л гэж би бас бодож байна. Бас мөнгөтэй хүн учраас энэ авилгалд идэгдсэн ийм том гүрний одоо улсын нэр нөлөө бүхий хүн учраас тэгж гарч ирчихвэй л гэж би бас бодож байна. Эсвэл эднэр магадгүй ингэж бодож байгаа ч магадгүй. Бишинбаевийн өмгөөлөгчнөр нь за яг хоо ерөнхийдөө ингээд угаасаа ахвасуур аргагүй болчих юм дэлхийд аяар харж наваг тэгтээ дараад нь тэнсэнгэр ирнийг бид нар гаргах чинь гэдэг бас тактик ашиглаж ийж магадгүй. Тэгтээ чи юу гэдэн тийм мөнгөө бэлд тетэн төгрөг гэсэн тиймэрхүү бас тохиролцоонд хүрч бас магадгүй юм. Угаасаа ялагдцсан л харагдчих байгаа энэ дээр бол. Яг хоо чиний хэлсэн замаар бүх юм болно гэж бодъё л да тий. 3 жилийн дараа нууцаар гараад нууцаар хувийн онгоцоор англ руу очиод амьдраад тэгээд шоронд байгаа үгүн ч мэдгэтгэ болчин ч юм уу те. Миний харж байгаа гол зүйл нь шуурх давлгаанаас л эхэлнэ штэ. Шууд шуургаараа гинт эхэлдэг болохоор мууч вэ, сайнч вэ, одоо тэнсэнгээр гараач вэ, насаараа суугаач вэ. Энийг тодорхой хэмжээний давлгаа өгөх бах. Тэгээд энэ тодорхой хэмжээний жижиг давлгааг нь сайн дэмжиж төрөөд өгөх юм бол тодорхой хэмжээнд нийгэм нь цэвэрлэгдэх байхгүй. Энэ бол сайн юм дээр байхгүй. Одоо манад бас ямар нэгэн хэрэг гарлаа гэж үтэл та. Том алдар нэртэй хүн яасан те оролцсон. Тэр хүний буруутай нь гарсан. Тэрийг шоронд хийсэн. 10 жил, яг 10 жил суулгах юм бол дараагийн хүн нь 20 жил авчаад 20 жил яг суухгүй тэнсэнгээр гарах юм бол энэ not normal болчих واخгүй. Одоо бол манах хүлэн зөвшөөрөд байхгүй. Оо амар их мөнгө хулгайлчаад шоронд суугаад 3 сарын дараа би энэ муудлаа эмнэлэг твтэх хэрэгтэй ахиж хоронд байх боломжгүй гэж одоо зүгээр энэ үл юм томьёо шиг яваад байгаа шүү дээ. Тэгэхээр нэг хүнийг томьёоны эсрэг ажилуулчихад дараагийн хүнийг тэр томьёогоор явуулах боломжгүй болчих. Тэгэхээр надад бол мууч вэ, сайнч вэ? Яг хүний амьдрал хайрын байна л да. Гэтэ энэ шүүхэн шудрах шийдэсэ. Шудрах шийдчихвэл цаашдаа бол арай цэвэрхэн болно. Тэр үеэлгээд байгаа залуу бол ямар нэгэн байдлаар хам хэрэгтэн гэж шугасаа бас баригдсан учраас тодорхой хэмжээний ял бол ял юм уу эсвэл одоо нөгөө торгуул ногдуулч магадгүй юм. Гэтэе одоо нөгөө Казахстаны хуулийг мэдхгүй болохоор бас яаж шийдэх нь үнэхээр үнэн зөв мэдүүлгээ өгсөн байна. Энэ хүн үнэхээр хийсэн үйлдэлтэй гэмшиж байна. Ингэсэн байгаа. Тэг юм бол бас арай гайгүй. Салтанатын гэр бүл өөрсдөө хилцэн. Энэ хүн яг үнэн зөвөөр мэдүүлгээ өгвөл бид нар энэ хүнд бол ямар нэгэн гомдлохгүй гэдгийг хэлсэн. Nice. Тэгээ өнөөдөр хамаг юм аа ярьсан. Тэрнээс гадна бүр ингээд би одоо ингээд бодоод юрсэ ойлгохгүй нэ заяа. Бишинбаевыг өмөрсөн хүмүүс зөндөө бас байна гэж боддоо. Мэдээж энэ 20 сая хүн дотор ч 20 сая байтхан Монголд 3 сая хүн дотор хүртэл өмөрсөн хүмүүс гарч ирдэ штэ. Танил тал нь биш зүгээр ингээд таньдаг за энэ экс министр байсан хүн гэдэг утгаар нь өмөрсөн хүмүүс бас зөндөө байгаа заяа. Тэгээ салтанатыг болохоор юу гэж ярьж байгаа гэхээр gold digger гэдэг байгаа байхгүй юу? Тэр нь болохоор нөгөө юу баян эрчүүдтэй ингээд мөнгнөөс нь болж суудаг эмгтээчүүд gold digger гэдэг шүү дээ. Тэгээ тийм эмгтээсээ өөрөө ингээд мөнгнөөс нь болж суучаад дараад нь ингээд алуулчаад бараг л тэгээ ийм нэр нөлөө бүхий одоо ийм мэдлэг боловсралтай ийм одоо төлөв хүнийг инглээд эхлэе гэсэн тийм хүмүүс амар их байгаад байгаа. Би бүр ёо яаж ботхороо тэгэж боддtiin би бүхэл бүтэн хүнийг ингээд алчаад хахад тэлээч гэсэн gold digger байлаа гэд өөх хэстэй юм уу тийм биз дээ. Яг үнэ. Эн чин өөх шалтгаан биш шүү дээ. Тэглээгээд ямар Бишинбаевыг ямар яасын тийм биз дээ. Тэгээ ингээд амар ийм хүмүүс бас байгаад байгаа юм билэ. Нэг үнцгийг хараад сурцсан хүмүүс
маш их байдаг баг. Харин тэндээ ерөөс ингээд хувирдгүй юу ерөөс ингээд. Одоо юу гэдэг зарим эмэгтэйчүүдийг ойлгохгүй, зарим ирчүүдийг ойлгохгүй байдг нь оо энэ алдартай хүн энийг хэлсэн үнэн гэдгийг дагдаг хүмүүсэд штэ. Энэ юм чин зөвлөж таарч гэдэг ч юм уу. Тий. Тэгээд энэ дээр болохоор бас зарим хүмүүс тэгээд лээ. Салтанат өөрөө ингээд сална гэсэн чинь нөгөө Бишенбаев нь зодцсон чинь тэгээд амар ингээд амар уурлах та тэгээ уура барьж дилээгүй. Тэгэл юу хит хит цогцсон чинь тэгээл үхсэн. Энэ бол ингээд санамсаргүй хэрэг гэж бас дүгнж байгаа хүмүүс зөндөө байлээ. Тэгээ одоо хүн болгоны бодлыг өөрчлөхийн тулд байхын ч удаа хайшаа. Харин одоо энийг болцтой шүүхэл шийдэж байгаа байхгүй. Үзэл бодол 8 тэрбум болохоор тогтоосон нормативын дагуу асуудлыг шийдэх шүүх байгаа байхгүй. Яг баримтлал дээр баримтан дээр суурилжтэй. Тэгэхээс бол оо би нарыг улаанаар гэрэлтүүлмээр байнгэ би 1000 ойрлоод улаанаар гэрэлтэхгүй шүү дээ. Тэгээд зарим хүмүүс болохоор ингээд амиа алдсан эмгтэйг ингээд одоо бүр хитрхийн амар хөөхөн байсан болохоор ингээд олон нийт анхаарлаа хандуулж байна. Зүгээр ингээд жирийн царайтай ч юм өсөл одоо жоохон царай муутай эмгтэй хэсэн бол ингээд бүхний тэрээ ярихгүй ингээд бүхний тэрээ тэмцэхгүй байсан ингээд энэ дээр бас жоохон шүмжилтэй хандчихлээ. Тэгээд тэр үнэн шүү дээ. Тэгээд тэрнээс гадна нөгөө кондик ч гэсэн нөгөө улс төрт байсан болохоор а одоо хитрхий төвөл гэж яриад энэ хүний талаар ингээ шүүгэж байна. Энгийн гэр бүлийн хооронд ийм зодон болсон бол хин ч ингээ тоохооргүй байсан гэж бас айгүй хүн ярьж илээ. Харин тэр нь үнэн. Гэхдээ энэ ч харин нөгөө миний яриад байгаа нэг давалгааны хэсэг нь байхгүй юу? Одоо маш олон гэр бүлийн хүчрхийл давтж байгаа эмэгтэйчүүд ойлгоно. Хизээ одоо энэ ингээл зодуулал явчаал буцаж ирээд байж байгаа хизээ нэг өдөр алуулчих магадгүй юм биш үү гэдгийг ойлгоно. Тийм биз дээ. Тэр нь чухал байхгүй юу? Алдар нэртэй хүмүүс тэнцээ зүртэй ингээд нэг хүн өгч хахад энэ зөндөл хөөхч шít. Тийм ээ. Гэхдээ наан байгаа өхөл багсах магадлал нэмэгдэж байгаа байхгүй юу? Тийм. Ер нь бол амар том бүр маш том юм масыг хамарсан тохиол болж уг нь бол чадсан. Тийм. Тэгээд одоо юм хүчрхийлэгчээс сал хүчрхийлэгчээс ингээд ерөөсө сал чаддгүй одоо хүчрхийлэгчтэйгээ ингээд байсаар агаад дасал олдог тийм синдром гэж бас байдаг юм байна заяа. Өөр зам байхгүй юм шиг харагддаг. Ингээ тэрэндээ ингээ бүр ингээ одоо энэгшсэн заяа. Би ингээл за ингээл энийг хүлэн зөвшөөрё. Миний амьдрал угаасаа л ийм би ийм тавлантай юм байна гэж боддог байгаа юм заяа. Тэг ингээ холтгоороо санаад идэг нийлхирээ задалтаад идэг. Ийм хосууд угаасаа зөндөө байгаа заяа. Тэг нэг одоо өстө нөгөө муухай үг шиг нөгөө зарим хүмүүс угаасаа үлдээч илүү тий. Яг тэрэн шиг үг чинь юм шиг байна. Цусаа гартал зодол. Зарим хүмүүс угаасаа драма хэрэгтэй юм шиг зүгээр тайв амьдэрчдэг. Аха зүгээр ингээ ингийн амьдрахлаар амар ийм драматик биш санагдаад заавал нэг юм болж ийж дараа нь эвлэрхлэр амар гоё санагддаг ч юм уу тий. Тэр нь ингээ нөгөө өөрт нь ингээ синдром болцсноос тай ойлгохгүй ч юм уу тий. Тим синдром бол угаасаа ингээ байдаг гэдгийг нөгөө оо шинжлэх ухаанчаар сэтгэл зүйчд ингээ гаргаад ирсэн баахгүй хүчрхийлэгч санах оо синдром гэж тэр нэрлэдэг юм. Тэгээд ер нь олол ингээд одоо яг бодит амьдрал дээр хараад тахаар тий оо шууд ингээ саллаад явах бодлол оо ихэнх хүмүүсийн хувьд одоо маш хэцүү үедэг ч гэсэн эхний удаагийн гар хүрсэн явдлаас эхлээд ингээ бүх зүйл биш гэдгийг ингээ анзаарч ингээ мэдэрж явах хэрэгтэй. Зарим юмн дээр зүрхээ дагаж болно. Okay, it's fine. Зарим юмн дээр зүрхээ сонсохоос төрүүлээд ингээд тархиныхаа юуг ингээд ажилуулж явах хэрэгтэй шүү. Чи зүрхээ сонс гээл сэтгэлээ даа гэх хэрэг хүмүүс ярьдэн шүү. Тэгэхгүй ингээд зарим одоо иймэрхүү төрлийн ялангуяа гар хөл орж ирээл нэг л саваал савчаал ихсэн болвол зүрхээ биш тархиа сонсох хэрэгтэй. Тархиа даах хэрэг. Шийдвэрийн ингээд тархиараа гарах хэрэгтэй зүрхээр биш. Ер нь зүрх бол бодож чадахгүй бүх юм тархинд байгаа байхгүй юу? Тэгтээ нөгөө зүв бодлоо хүн ингээд дарчдаг. Яагаад вэ гэхээр өөрийнхөө тухайн үед өрөвдөд өгдөг байхгүй юу? Яг жинхэнэ бодит үнэн нь бол тэр хүнийг өрөвдөж байгаа биш өөрийгөө өрөвддөг байхгүй. Надад хэцүү байна. Би зовно. Би ядарна. Чаашаа юм ингээд надад харагдахгүй. Энэ хүнтэй ингээд ирээдүгэ бодцсон байгаа учраас тэр нь харагдаад байдаг. Аа өөр амьдралыг юусоо харж байгааг бол өөр зам нь хар харагдаад байдаг тий. Тэрийг юусоо бодож байгааг учраас сална гэхлээр чааштай яах ингээд бодод айгын гутлаа буцаад ирчихэд байхгүй. Гэхдээ энэ амьдралд хүн яаж ч бодсон баг зүгээр 8 тэрбум одоо яг хөө зарим жоох хөөхтэй бол тэгтээ нэг ажилд хизээч насаар ажиллахгүй. Аа. Тэ мэ? Тэрүүнтэй адилхан нэг амьдрал заавал цорын ганц амьдрал биш байхгүй. Мэдээж ойлгож ийн хөөхтэй болчвол хэцүү мэдээж. Хүмүүс ингэдэ анх нийлэхдээ өөр байдаг, дараа нь өөр болдог бла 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 тэ.
Гэхдээ тэрүүгээр амьдрал дуусгүй. Тэгээд хамгийн гол миний хэлмээр байгаа юм нь хүчирхийлэгч хизээч бүр өөрчлөгдөн гэж байхгүй зэ. Бүр хизээч нэг л ингэж эхэлсэн л бол нэг л тохоо өгсөн л бол тэгээд өөрчлөгдөн гэж байхгүй. Тэрийг өөрчлөгдөхийг хүлээж хайрын залуу насэддээ. Хамгийн гол нь амь нас болчих юм биш үү? Тийм. Тэгээ ингээд амар хүндэртэл нь ингээд үгүйгүй энэ хүн өөрчлөгднө. Уг нь бол ингээд манаа хүн чи амар тажгүй оо зарим хүн чи бол уухаар ахсардаг шүү дээ. Тэр мэр хүнс чи хүмүүс гэдэг үстэй. Уг нь манаах хүн айгүй тажгүй ууж мухараал жоох ингээд ийм. Уг нь хүн нь сайн юм аа. Уг хүн айгүй сайн хүн баггүй өндөр гэж амар өмөрч бивэнд ярьдаг шүү дээ. Тэгээ тийм юм бол өөрчлөгднө гэж байхгүй арх энэ дэлхий дээр байхгүй болно гэж байхгүй шүү дээ. Тийм учраас уужилтаараа уугаал ямар нэг агс согтууга тавиал өмнөхөөс хөөл хоорондоо тоталтал аа мэдгүй юмдгүй. Би бол ингээд нөхрийн талаас ямар нэгэн дарангуул юрсө байдаг болохоор тийм юмыг ингээд бүр ингэ бодож ингээд юрсө чадахгүй охин төсөөлж чадахгүй хэрэг тэх юм бол би юрсө яач ч хүлэн зөвшөөр чадхааргүй сэдвийн нэг байгаад байгаа байхгүй. За тэгээд одоо би юу яая? Казахстанын нэг статистикийг та бүхэнд уншиж өгье. Энэ болохоор нөгөө дэлхийн статистикийн хороо гэж байдаг шүү дээ. Дэлхийн үндэсний одоо статистикийн хороо гэж байдаг. Тэндээс гаргасан статистикийг уншиж өгье. За бүгд найрамдах Казахстан улсад эмгтээчүүд ойр татны хүмүүсээсээ бие махбод, бэлгийн болон одоо сэтгэл зүйн эдийн засгийн хүчирхийлэлд өртөх эрсдэл өндөртөө улс оронд тооцогддог. За тэгээд эрсдлийн хувь нь бол 87.8 гэсэн мэн. Бүр амар өндөр гэсэн үг шүү дээ. Юу нэгтэй мөсөлман шашинтай газрын нөлөө өндөр баха. Аа. За тэгээ 18-75 насны гэрэлсэн болон хамтран амьдрагчаасаа оо хүчирхийлэл амссан эмэгтэйчүүдийн 17% нь бие махбодын болон бэлгийн хүчирхийлэл, за 21% нь бол сэтгэл зүйн хүчирхийлэлд өртсөн гэдгийг мэдэгдчихсэн юм байна. За энэ болохоор зөвхөн мэдэгдчихсэн тоон штэ. Мэдээлэл өгсөн оо статистикт оролцсон одоо энийг бөглөөд өгөхөд нь бөглсөн хүмүүс нь л одоо ийм хувьтай гарч байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр цаана бол зөндөө байгаа. Энэ хувь бол өндөр байдаг. Тэ одоо зүгээр хүч зүгээр ахуу гимгүү гимгүүгээл өгсөн хүмүүс нь л юм байгаа байхгүй. За тэгээд нэг ийм байна. Гэтэ чи юу гэж бодож чинь одоо ийм статистикт орж байгаа хүмүүсээс гадуур ийм айгүй олон чимэг байгаа юм хэвчтэй байгаа шүү дээ. Тэ. Тэд нэр яагаад хилдэггүй гэж бодож чинь. Юу штэ одоо нөгөө Монголд ч гэсэн тийм штэ. Олгоо хагарч тагоон дотроо гэр бүлийн асуудлаа дотроо шийдэж чадахгүй, ээж аваагаа зовоохгүй, тэгээ бусдын нүдэнд муухай харагдана. Дандаа л ийм жишээ шүү. Зүгээр хамгийн наад захын энгийн жишээ бүгд ийм шүү дээ. За хүүхдээ өнчрүүлээд яах вэ? За за тэр үед алдаал үз. Хүн алдахгүй байх гэж юу исэн? Ир алдаж эриг нураал үз. Дандаа л ийм шүү дээ. Зүгээр би яг статистик нь мэдэхгүй байна л да. Гэхдээ хүчирхийллийн давтамж эхний 3 жил байхгүй байжгаад 3 дахь жил дээрээ, дараа нь 5 дахь жил дээрээ, дараа нь 6 дараа нь 6 хагас ч юм ингээд давтамж нь ойртдаг юм шиг надад санагддаг байхгүй юу? Нөгөө зодолтоос сурчин тийм хүний өмнө нүур алдах ч юм уу, ээж аваагаа зовоох ч юм уу биш байгаад байгаа байхгүй юу? Тэр амьдрал харин ч гэж эсрэгээр зовоож байгаа амьдрал болчихж байгаа байхгүй юу? Тэгэл хүмүүс нөгөө бити миний амьдралд оролцоод одоо энэ салтанаат шиг тийм. Тэгэд ингээд сэтгэлцэн хувьд амар хэцүү байдаг юм бах та. Харин шүү дээ. Бүр ингээд яаж болохгүй ямар өөрийгөө алдтаа нь штэ. Тэгээд зарим хүмүүс бол өөрийгөө амин оролцож байгаа штэ. Зингэж амьдч орох хийгээд. Тэр үед л штэ амир. Амир амир. Сэтгэлзүйн хувь тасар хүнд болсон. Тэгээд ах нь ямар сэнтэ хэлээд байгаа. Чи сэтгэлзүйчдэр очио. Чи ингээ нэг биш, нэг л биш вэ наа. Энэ амьдрал чинь биш вэ наа. Чи энэ хүнээс сал тэ дараад нь сэтгэлзүйчдэр оч гээд. Тим амир болтол хүнийг байлгаж ийн гэхээр бүр ингээд бүр зөр бүр солиотой сайкопат байгаад тэ. Бас нэг ийм юм байгаад байгаа юм аа. Зүгээр миний бодол. Хүүхдүүдтэй гар хүрдэг тий. Тэгэхээр хүүхэд ингээ хүн гар хүрж болдгийм байна гэдэг ойлголтыг маш сайн авдаг. Тэгэд дараа нь өөрөө хүүхдтэй ч гар хүрдэг. Тэгээд буруу юм хийхлээр гар хүрж болдгийм байна гэдэг ойлголт нь айгүй буруу байхгүй. За ингээд энэ удаагийн адраматик хэргийн эргэн тойрондох мэдээлэл гэх юм бол юм байна. Өнөөдөр одоо сонсогч маань одоо үнэн зөв мэдээлэл өгөхөөр шүүх хурлын хідэн цагийн процессыг нь үзэж олж мэдсэн бүхнээ ярьж өгсөнд бол Русланд маш их баярлаа. Урьж оролцуулсанд баярлаа. Тэгээд яг нөгөө эцсийн шийдвэр нь гараагүй болохоор яг ойлгохтой дүнгэлт гаргаж чадахгүй байна. Тийм, гэтээ угаасаа аргагүй л дээ. Ямар ч байсан нөгөө болж өнгөрч байгаа бүх процессыг үнэн мөнөөр нь хүрхэхийг өнөөдөр зорьсон болохоос хойлоо кино шиг тийм хэцүү. Кино шиг ингээл чифт хоёр мэдээ дуусгах юм угаасаа биш яг хуу. Дараа дараадаа нэг part 2 ортол энэ хэрэг одоо нэг том яригдахгүй байх. Ямар чсэн нэг эцсийн одоо нөгөө Бишенбаевын өмгөөллийн тал нь сүулдэ нэг байр суурь илэрхийлнэ гэдэг нөхцлүүд байгаа юм биш үү? Тэр нэг том мэдээлэл болж магадгүй. Аа тэгээд хамгийн сүүлийнх нь бол шүүхийн эцсийн шийдвэр байгаа. За тэгээд эцсийн шийдвэр гарсны дараа бол
яг дугаар бэлдэж бол оруулахгүй ч гэсэн рилсээр та бүхэнд мэдээллийг нь арай жоохон задрагатай үнэн зөв газраас баттай мэдээлэл хүргэх болно. Ямар ч тач өнөөдөр бол энэ хэргийн гол мэдээллүүдийг манай сонсогчид авсан гэдэгт бол итгэлтэй байна. Бас маш их хүлээж исэн, бүр маш их хүмүүс яриараг гэж яриача яриад өгөөч ээ гэж би ерөөсөө урд нь ингэж их хүмүүсээс ингэж энэ хэргийг яриад өг гэж хүсэлт авч байгаагүй. Бүр амар их ирсэн мессеж минийх ингээд орох болгонд битүү битүү дандаа энэ хүнийг яриад өгөөч гэд. Тэгээ дөрөн сард уг нь бол амарч исэн гэхдээ би өөрөө бүр баг аддикт толцсон юм ашиг сонсогчдоос бүр салж чадахгүй за энэ хэрийг би бэлдэх хэстэй юм байна оруулах хэстэй юм байна хүн сонсох хэстэй юм сонсох хэстэй юм байна гэдэг үднээс бас бүр ингээд зочинтой өнөөдрийн дугаарыг бэлтгэж та бүхэнд хүргэсэн байгаа. Шүүхийн процесс бол гэхдээ айгүй гонигтай процесс юм байна. Тийм тийм угаасаа тийм. Энэ кино үзэд ярьж өгөх ямарч боломжгүй. Тийм тэгэл засварлагаа амтрингүүт зүгээр таг алга болчих хизээ эхлэх нь мэддэхгүй тэгэл алга. Гол нь нэг зүйлийг айгүй их нухаал югтэй 10 сэдвийн талаар ярьна гэж бодъё л доо. Сэдв болох нь нэг өгүүлбэр байх юм бол тэр өгүүлбэрийг манай талын зөвөө гэж хэлэх гэж хоёр тал нь ингээл яг л нэг юм айгу удаа ярьт юм. Тэгэхээр яг базаад ийм гэж хэлэхэд хэцүү. Гэхдээ тэр нөгөө шүүх имлгийн хүн яг тодорхойлчихж байгаа юм. Тийм. Гэхдээ ер нь бол чиний өнөөдрийн ярьсан юм айгу тодорхой байлаа. Сүүлд өнөөдрийн жигсэн шүүх хурлын процессыг ярихад бас маш тодорхой байсан. Иннээс илүүгээр тайлбарлана гэж үзсэн баг байхгүй. Үгүй ээ, илүү юм байхгүй байгаа. Харин тийм. За тэгээд өнөөдрийн дугаарт хүч нэмж хамтран ажилласан ABBA application-ыг хөгжүүлэгч баг хамт олонд бас баярлалаа. Та бүхэн өөрсдийн өдөр тутмын хэрэглээндээ энэ хүү одоо такси, тээвэр, хүргэлтийн үйлчилгээний application-ыг ашиглаж ABBA box-ыг нээж үзээд гарч ирэх одоо урамшууллаар нь дараа дараагийн удаа үйлчилгээ авахтаа ашиглах. Тэгээд iPhone цаашлаад цахилгаан автомашин хүртэл хожих боломжийг нь бас ашиглаад үзэрэй гэж уриалмаар байна. ABBA application-ыг татах линкийг нь бол би description хэсэгт болон pin post болгоод оруулъя. За бас өнөөдрийн дугаарын талаар сэтгэлдээ чигсэн comment хэсэгт та бүхэн минь бусадтайгаа соёлтой боловсон хуваалцахыг хүсээ. Тэгэхгүй бол хүнийг хараагаад инглээ тэглээ гэхээсээ илүү өөрт төрсэн сэтгэл болон бусдад өгөх зөвлөгөө байх юм бол бас бичгийг би хүсмээр байна. За ингээд энэ удаагийн подкаст маань энэ хүрээд өндөрлөх боллоо. Дугаараа дуустал сонсон нийт сонсогчдод маш их баярлалаа. Ингээд дараа 7 өдрийн хагасаа өдөр бас л амрахгүй шинэ дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай сонсогчдод. Баярлалаа, баярлалаа.